M-Bank салбаргүй дижитал необанк. Баж технологийн хамтран ажиллагч ивент тэтгчээр M-Bank ажиллаж эхэлсэн. Тэгээд шинэ үеийн банк хэрэглэх цаг болсон байна. Тэгээд та бүхэн гэрээ байгуулахаас өмнө зээлийн эрхээ шууд шалгах боломжтой. Нэгэсэндээ та бүхэн M-Bank аппликейшнийг татаад тань дээр зээлийн эрх хэдийг үүсч нэ гэдэг шууд шалгах юм боломжтой байгаа. Тэгээд 30 хүртэлх сая төгрөгийн зээл 1.55-аас 2% хүүтэйгээр гарч байгаа. Тэгэхээр хамгийн гол нь та M-Bank-аар цалингаа авдаг байх ямар ч шаардлагагүй байхад энэ нөхцөл үүсэж байгаа. Тэгэхээр миний хувьд бол чинээс усны суулгацсан. Суулгацсан. Суулгаад ирэхээ үүсгээд би нэг өмнө тоглоод. Хэд ихтэй вэ? 30 сая. Чамд 3. Гэхдээ одоо арай одоо үзээр би үзээд хэлээ. Завэж үзээд хэлээ. Яг би ерөөсөө одоо суулгадах юм. Чамаг би хэсгэлээ чам дээр нэг тусчих байхгүй юу? Чам дээр 30 гарч байна. Би ч нэг хариуцлагатай хүн л дээ ер нь л. Тийм байна. 30. За бас болж байна болж тийм. За тэгээд угаас дээрэс нь сониос нөгөө World Wine-ийн энэ жил нөгөө Wine Expo 2022 гэж зохион байгуулж байгаа юм. Тэгээд анх удаага. Тэгээд угаас дэлхийн орнд бол энэ анх удаага биш л дээ. Айгүй олон жил зохион байгуулж. За ахаад явчих шүү бүтээр. Гүй гүй зүгээр айгүй олон жил зохион бол. За би ч юм яриад өгч байна. Хөвчөө биш. Ийг биш. Ингэ ч аа нөгөө би бол ерөнхийдөө анх удаа их өргөн цаг хүрээтэй том үрээтэй гэж хэлчихэж байгаа тийм буруу ярьчих жоох тийм. Чи угаас буруу ярьдаг л да. Угаас танаа буруу ярьдаг тийм. Гэтэе ер нь бол гадныхыг бол би мэдэх юм аа тэр тусмаа нэг амар гой болдог шүү дээ. Яг тэр хэмжээнд авчих гэж байгаа гэж би ойлгоод байгаа зүг биш тийм. Тэгээ гадны маш олон юмнууд ирнэ. Зүг. Гадны маш олон буюу 17 вайны компаниуд төлөөлөгч нар өөрсдийн вайныхаа бүтээгдэхүүнийг танилцуулахаар ирнэ. Тэгээд 10 сарын 15-16-ны өдрүүдэд корпоратив ивент болт. Innovation Center-т болох юм. Тэгэхээр та бүхэн Wine Expo World Wine-аас зохион байгуулдаг Wine Expo-г зорж очих. Хамгийн гол ягаад манай баажи хийх гэсэн байхад тэгтээ текстээ цээжлээ. Чадамж болохгүй. Хамгийн гол нөгөө миний хэлэхэд байгаа юм нөгөө сүүлийн үед жилүүд дугаас ер нь энэ бол үнэн. Нөгөө дэлхийн нийтийн хэрэглээч өөрөө нөгөө нэг хатуу юунаас ингэж жоохон татгалзаад жоо зөөлөн рүү ороод энэ Wine хэрэглээр нь жилүүд мөнгө хийж байгаа шүү дээ. Улам өсөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Монгол яг адилхан байгаа. Тэгэхээр бас нөгөө Wine-ыг одоо хүмүүс аягүй хуудаг болж байна. Тэр тусмаа охид өсөхгүйчүүд манай бол Wine-ыг бол маш их хэрэглэж байна те. Таг нэрлээ. Монголын анхны необанк М-банк. За дээрэс нь SkyGob манайх мэдэх багт SkyGob-д кино ертөнцийн жинхэнэ фанатууд зориулсан бол одоо гой зүйл хийсэн мэт сис одоо шинээр нэмэгдсэн байна. Угдсанд 2021-22 оны Оскрин шагналыг авсан кинонуудаас гадна хамгийн хүм үзэгчтэй одоо байсан байдлан дагуулсан кинонуудаас орж ирсэн байна. Ердөө 200,000 төгрөгийн үнэтэйгээр орж ирсэн юм. Тэгээд одоо энэ ямар хөө кинонуудыг бол кино surprise-д кинонос хэм бол одоо Dune үзсэн үү? Үзээгүй. King Richard үзсэн мэт. Үзсэн. Тэгээд team кинонууд Spider-Man No Way Home юм уу гэдэг бүгд төр бүгд төр ороод ирсэн байна. Тэгэхээр тий ердөө 200,000 төгрөгөөр орж ирсэн. Тэгээд дээрэс нь шилдэг кинонууд орсноос гадна маш гоё бас бэлгтэй Joy Refnix scooter AirPods авах бас юм. Кино үзээ суулгаан дээр бас мэдээ. Хөр цаг зам хурдны замыг бүгдийг нэгж мэдээ. Хүссэн газраасаа аялах боломжтой контентын ертөнц. Sky Go. It's go time. За та хоёр чи яах гэж хэлээ. Яахгүй яахгүй зүгээр. Давгууд өгөөд битэр чи ер нь сайхан уран бүтээл л яа. За тийм. Өө шууд. Ямар нэг уух юм. Шүлтэгтэй шүлт юм бүмбэгтэй. Бүмбэгтэй гэнэ. Бүмбэгтэй. За чи өөрөө зочтой онголгож ирэх гэж байна. За тийм. Манайх нь бүх төрлөөр чамд дайлаа. Сайхан дайлаад ярилцсан явцдаг байгаа. Бүмбэгтэй байна. А пиве одоо задлаад хиймээр байна миний өгшөө. За. Тэгээ пип бол болохгүй шүү дээ. А? Зүгээр я барьдаг байгаа шүү бид. Ясалдаг байгаа шүү. Ясалдаг байгаа шүү зүгээр. За. Сайхан амарч байна уу? За, амарч сайхан байна аа сайхан. Уран бүтээлийн ол замаг ихтэй завгүй үед нь урдж одоо оролцуулж хүрэлцэн ирсэнд баярлалаа. За. Баярлалаа бас. Орохгүй нилэн гүрээсээ бааж надад бас хэдэд ярьсан. Тэгээ давхгүй гэсэн даваараа долоо давна гэдэг гэчээр тэг яалтч орох ирэх өдөр ирдэг юм байж. Тэгээ нэг юм хэлмээр энэ орохгүй байх ч яасан. Тэгээ юу хийх вэ гэж байгаа юм те? За амгаа юу гэдэг нэ? Хорд. Тэгээ юу хийх одоо намар болчихсон нөгөө хамаг театрын сэтгэлч эхэлж байна. Би ч одоо соёс төс багшилж байгаа шүү дээ. Тийм үү? Тийм 3 дахь курстэй бүр хөгжимд драмын жүжигтэй анги юу? Музыктэй анги багш шүү дээ. Тийм үү? Оо, наач ч гэсэн мэдээг үсэн юм шүү дээ.
Тий. Тэгээд хэр удаж байгаа сүүс тогштой. 15 оноос хойш тий. Эхлээд яг нөгөө ардын төвшин танхгүй хөшийнхэн ассиан төгшөөр 3-4 жил яаж байгаа. За тэгээд одоо эхнийхэн ангийг би ч хэдэг төгсгөх үү? Одоо ямар ч би даасан бол багштайгаа хамт 2 анги би даагаад одоо нёгийг төсгөөд 2 дахь дээр явчихна. Яг би даасан төгссөн ангич одоо ад болоод байгаа манай ганг байын ганга байна байна гэж. Оо тийм үү? Тэгээд өөрийнхөө төгссөн шанар шүү дээ. Оо тийм үү? За тэгээд анхны анхд бол хамгийн хөгчтөр очиод ассиан төгшөөр нь очиод төгссөн ангич одоо манай ангич бас шанараас чинь одоо Мишель. Оо тийм юм. Мишель одоо Жэри мэрэд гэдэг нь Жэри. Намаа манай Жанчуу гээл одоо бас. Одод болж байгаа цалуусанд байна уу? Байна байна байна. Тэгэхээр манай нөгөө блогийн төгөнд анх удаага за Мойсийн гой Мойсийн соёсын багш хүн орж байгаа байхгүй тийм. Өмнө дандаа соёсын төгсөгч нар ордог байсан. Төгсөл багш. Одоо бид нар ертөнцийг арай нөгөө өөр талаас нь харна. Өөр оюутан байсан тэгээ одоо багш болсон тийм. Тэгэхээр ертөнцийн нөгөө талд нь гарч унасыг сонирхтой юм уу сонсох байх гэж. Угаасаа найдаж би яаж. Өөрөх нь байсан үе нь бол аа чангуу шүү дээ. За ойт байсан үе. Уран бүтээлийн өндөр амжилт төсөө влогийн үнд төч юби хэрэ. За. За. Аа, зяк. За. Та хоёр ямар уран бүтээлдээр завгүй ингээд гүгээд яг одоо өнөөдөр ихэд юугаар одоо Univision Look TV одоо дид шир гарч байгаа. Үнэргээд 10 ангит одоо драма. Энэ зөв миний хийсэн одоо уран бүтээл. Лаад өөрө продюсерлаад гол дүрдэн тоглолоо. Яг өнөөдөр та бүхэн ирж байгаа хэрэгт манай энэ чи сүүлийн 9 дугаар ангийн монтаж дуусчихна. Нэг төр ингээд өгцөө. Оо, эхний 8 анги гараад бүгд өөрөө гараад дуусчих юм байна. Тий. Яваад өгч юм яаж юм бэ? Энэ юм шүү дээ. Явж байгаа байхгүй. Аа, одоо тэгээ сүүлийн 9 дугаар ангийг өгөхгүй орох гэж байна. Энтэй л зурлаа да. 10 анги тавина. Кинон үйл явдланд юу н талаар вэ? Цэвэр зүгээр гэр бүлийн драма. Гэр бүлийн драма. Тэгээ нөгөө фэйсбүүкээр нөгөө тэгээ номаж хамтарсан. Номаж. Тэгээ тэдний маань одоо продюсер одоо PR хариуцсан хүмүүс ч болохоор нэг болж өгөл нэг жоохон үнсэлцээнтэй тим хэсэг мэсэн ингэж одоо сошиалд тавьдаг юм ба шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс гэн чи эрот кино юм биш үү? Амгаах таваар эрот кинод гуцсан юм шиг. Гэр бүлийн кино гэдэг юм даа. Яг хилэн оруулж оруулж байгаа юм аяг гарсан юм даа. Уу хилээч арайч оруулах. Хамгийн амар энэ кинонд нөгөө жоохон ингээд насны зэрүүтэй хосуудын тухай насны тухай гардаг байхгүй. Би одоо өөрөө гол дүрэн те. Одоо миний эхнэр болохоор надаас бараг 20 од дүү. Одоо үе мутарсан тийм эхнэртэй. Одоо тэгэл тэргэл зөрчил үүсэн шүү дээ. Яг байж ямар зөрчил үүсэх вэ? Гүн чи насны ялгаа нэг шин олон ахихгүй юм ахихгүй гэдэг нь зөрчил үүсэх яг яах вэ? Тэнийсээ шиг. Түр ингэж ярьч хөөр сууж байгаа хүмүүсийн ихэнх хүртэл яриа нийлэхгүй шүү дээ. Миний найзууд нэг үүтэй одоо миний найзуудтай манай гэрэс сүх мэс сүх одоо миний найз тоглолоо. Тэгээ бид идэж чинь болохоор нөгөө гэрэс сүх хэдэр манай хоёуийнхаа хүүхдүүдээ аваад суудсан. Би болохоор арай жоохон залуу охин аваад суудсан. Тэгээ найзууд ингэ сууж байгаа хүртэл яриа нийлдэг байхгүй юу? Нийлсэн нийлэхгүй. Яаж нийлэх шүү дээ. 20 дүү шах уу. Хүүхдүүдтэй нийлэхгүй шүү дээ чи өөрөө. Тэг бодсон чинь тэг нэг нь морочин чихэр яриад нөгөөх нь машин яриад байх хэрэгтэй шүү дээ тийм шүү дээ баргалт байх хэрэгтэй тийм нилийн зүрх гарч ирэх хэрэгтэй тийм тийм нөгөө юуны хувьд нөгөө 20 үгсэн шүү дээ тэрийг найрах нь илүү амархан баг тийм чихэр жимсэр л найраа явчих тийм нөгөө тийм найрах айгүй хэцүү болж шүү дээ энэ нөгөө нэг хүмүүс чинь ингээд аливаа зүйлийг харахтаа ингээд жишээ нь 20 насны зүрхтэй хосоо гэхээр харилцааг нь ихлээд харна шүү дээ би бол чинь сайн харилцаан дээр асуудаг манай хүмүүс шууд баошоог нь л харж байгаа хүн чинь харахыг хүссэн өнцгөөс харддаг тийм харахыг хүссэн өнцгөөс харддаг байхгүй юу тийм биш би зөв сайн зөв бодохгүй аюу хамгийн дөрөв тийм л хэмжээний талаар орж иж байгаа шүү дээ нэвтрүүлэг нөхөр тийм чинь сэскритер баажи ядчихсан баошоог баажи гэдэг баош яалт гэдэг нь шоо тэр чинь яах юмш дээр байхгүй чи Нэч багш. Тэ нэч багш, найрамдлын багш, том багш шүү дээ. Би ч бас эхний өгшөө 97 онд ч найрамд бас багшлаад явж байлаа гэж тээ. Юу ярьж байна? Бидрийг амьд байж та асаамаасаа хүртэл намайг өсөлж чад. Амраа нэг мөр амьд байсан л да бид нар. Тийм тий. Тэгэл эдэр чин багш сүүлд нэг том болчих би ярьж байсан шүү дээ. Эби багш байсан. Би бүлгийн дарга тэгэл. Бууж нусаа бид нэг хэсэг.
Яна, яа. Божигнуулсан гэхин. Тэр чи одоо найрамдалж байгааг надаа хамгийн. Гэхдээ нэг божигнуулсан гэдэг нь нэг гоё. Божигнуулсан гэдэг нь айгуу гоё ингээд нэг тэмцээн юм дайлж хаваа. Урлын спорт. Урлын спорт бол спорт. Чи харах үзгэр бас. Чи бас өөрөө үзгэр. Бас өөрөө үзгэр. Тэд харах үзгэр. Яг бол миний харах үзгэр чи байхгүй юм. Тэр чиний ертөнцөөр би альва юм харахад надад ерөөсө гэгээлэг юм орж ирэх байгаад байгаа. Чи ч өөртөө мангар гэгээлэг уус. Сонил ярина. Хүүхдүүдээ бүдгийн өдөр таа бүлгийн дарга үзтэй би чи. Тэр гоё юусаа гоё. Багш нартайгаа нэг. Наримт л ер нь яг энэ дээрээс асууч тий. Наримт л ер нь ягаад одоо хүн болгон хүүхд толгон наримт л багд байхад наримтд явахыг хүсдэг байсан. Наримтд явсан хамгийн гоё болдог. Ягаад ер нь юунд дэ тийм бэ наримтлаа? Гэхдээ одоо тэгэл юу амрах орчин тэгээ тэр багш нарын нөлөөч гэх юм уу тий. Багш нар нь маш гоё. Тэгээ тэнд чи очиод ер нь хүүхдүүд маш их бие даадаг. Юм суралцдаг, амьдрал суралцдаг. Ядчил одоо хамт олон зүгээр ингээл зохион байгуулах хавьяас байж чинь тэндээс л дэлгэрэн шүү дээ. Би ч бацхан бахтай бас юус амрахын хүсэл мөрөөдөл. Тэгэд манайд чинь бацхан бахт чинь найрамдал өвлийн ээл чинь 45 хоног амрна заяа. Зуны ээл чинь 21 хоног амрдаг гэсэн шүү дээ. Тэгэж түр шууд цөллөгөнд явчихдаг. Тэр нэг төрлийн цөллөг л дээ. Өвлийн хуул тэр чиг цөллөг байгаад байна шүү дээ. Тийм. Тэгэд тэр чинь хаа нөгөө найрамдлын сургууль нь байдаг, сургуультай явчихдаг. Харин ч харин сайхан шүү дээ чинь найрамдал ши амарчаад багшаа баахан гимц тавилчаал. Тэгэл сургуультай боцоод ихэ тэрийг үзүүлдэг ч гэдэг юм уу. Тэгэл тэнд чинь тэгэл хөдөөнөөс гадаа сүүлүүд энэ би тэгтээ 45 хоног үзэг үлдээ. Миний үед чинь яг 21 хоног яг өвөл болж тест яг амарч үзэж ирсэн. Өөрөө чинь болохоо нэг 14 хоног 14 хоног үзсэн. Тэгэл 21 хоногт чи үгтүүдээс маш гоё их юм сурна. За тэгээ хоорондоо маш сайхан нөхөрлөн. Тэгэл хэвчээ жинхэнэ хөдөөнийх нь өглөөд ингээл төрүүлэл явдаг байхгүй. Тэгэл ойлал хэдэн ч удаа оройн дорог хийж үйлдэ. Хэдэн ч удаа өглөөний үдэлт хийж үйлдэн тийм байлаа шүү дээ. Тэгэл ерөн тэр бусад цуслангийн утгах юм бол хамаагийн үйлөө тэр хөтөлбөр мөтөлбөр нь илүү сайн байсан юм болоод л гэж боддог шүү дээ. Тийм баха тий. Тэр чинь олон улсын гэдэг тодтолтой. А 100 нь болохоор 14 хоног чинь дандаа гадаадаас аяга болон хүмүүс ирнэ. За тэгэл орс хөтлөд мөхтөдтэй танилцаал найз. А одоо гоё юм ярьж байна шүү дээ. Орс хөтлөдтэй. Өөрөлтөө шал өөр ертөнцийн. Өөр ертөнцийн шүү дээ. Өөр ертөнцийн. Тэгэл чи радугууд нь одоо игэлдэг хүмүүс бол тэр орс хөтлөдтэй нам биз дээ. Үгүй тийм шүү. Би шарадаг ус өөртөө алдна шүү дээ. Алдаг байл шүү. Орсхондөө үнсэлтгэр нь ямар хөө юм бэ? Гоё шүү дээ. Үчисээ миний тэр нэг түүх мартахгүй гэдэг цэцэн бол дараагийн тухай түүхэн хоёр ангит кинод үзсэн. Би хоёр гоё орсхонтой жинхэнэ үнсэлцлээ шүү дээ. Аа. Хүмүүсийг атаархт л үнсэлцлээ шүү дээ. Харин тийм сайн. Гоё байл байх. Хил ер нь хил орсон байх л. Ядаг. Тэр найрамдлаар бол тэгж юу юм үнсэлцэж амжаагүй. Аа нөгөө тэг чин бацсан байх гэдэг. Зүгэлэхгүй шүү дээ. Зүгэлэх байхгүй шүү. Хазар дээр үнсэхээс тэрэг үтгээл явсан баг. Тэгэл тэр үед ч ямар интернет ч байсан мэсгүй гой цагтлт мэгтэр харилцдаг байж байгаа. Тэгэл сүлдтэй гэнэ гэдэг. Замхраал. Замхраал. Бас харилцаж үтсэн баг. Үтсэн байх юм шиг. Амжаачихгүй зү. Болчгүй бас бас Москва явчих гэж. Гордлох. Гордлох. Гордлохтой юм шиг. За. Экос. Эрүүл амьдралын ус. За амгач ихтэй юу 10 жил ажиллаж байсан юм бэ? За би их түүхтэй анх чи би хөгжимч хөт байсан. Юус хөгжимч хөт байхаг үзээд тааж шүү дээ. Харин тий. Харин тий. Гэвч манай ангич одоо зөндөө шүү дээ. Болдоо мэдээ хийлчдэгийг сахвал бид нар нэг анги шүү. Нэг анги шүү. Оо тэгээд тэнд хэр утсан юм? Таваасаа өгдөчгүй. Хасагдчихгүй. За тий угаасаа одоо яг зүв цараа руу орч. Тий. Таваасаа хасагдаад тэгээд хөгжимчд бас ширүүн байсан. Одоо ширмаа ширүүн хэврээ байх та. Ер нь хамгийн өндөр шалгууртаа шалгаж авдаг. За тэгээд шаардлага өндөр тавьдаг. За тэгээд нэг шалгуур авах гэнтэй үү тэгээд хасаа ичдэг гэсэн шүү дээ. Одоо харин асдаг нь арай гайг болсон сургалтад ихтэй мэдхгүй яваа. Тэгээд хөгжимчдээс хөгдөхөр ер нь аль сургууль очих вэ? Жирийн сургууль руу очино. Ингийн. Аль сургууль? Тав руу очлоо. Би ч угс бахтар хөгдөж шүү дээ. За тэгээд 5 дугаар сургуульд ирлээ. За тэгээд 5-сн за 8 төгсөл бас та бич нүсээ хөгдчихөөл энэ үү? Хөгдсөн үү? Таваасаа сөгдчихөө. Аа сөгдчих. За. Тавруу очих. 9 дугаар ангид. Яг нэг тэнгисийн. Тий. За. Дахиад хөгчлөө 14 удаа хөгдчихлөө. Замчлаа 14 удаад яагаад 14 удаад хөгдөв? Харин юусоо байж л та чи юусоо. Ялта тэр 90 оны үед чи угаасаа тийм амар үед нь шүү дээ. 90 оны үед чин за тэгээд тэр үед чинь анх удаа Монгол улсад багш нар ажил хаялт зарлж үзсэлээ. Тэр үед байгаа манай мэт ч удаа яаж хүмүүч юм бэ тийм шүү дээ. Багш нарын ажил хаяд алгуурч чинь юу 10 жилийн багш нар ажил хайж байгаа юм гэсэн үг шүү дээ. Тэгэхэр чи нөгөө сурагчтны яах юм бэ? Жинхэнэ дураараа байх юм байна шүү дээ.
хавтгүй тохроогүй 50 тохроогүй цаа цааш яваа. Хөгжим үжиг тохроогүй. Хөгжим угаас эзэж тохгүй шээ. Хөгжим үжигээс 5 50 тэгээд хамгийн сүлд Эрдэнэ сантад ээж авдэр очиж 10 төгсчихлээ шүү дээ. Төв аймгийн Эрдэнэ сан сумаа. Заавар Улаанбаатар тохроогүй шүү дээ. Улаанбаатар тохроогүй шүү дээ гэхгүй. Тийм болсон. Нилийн баруун чи явж бүр гараа явчихлаа шүү. Хаа очиж Төв аймгийн Эрдэнэ сантад аваа. Бараг хэрэг. Тэгээд Эрдэнэ сад миний ээж ичээ аваа хоёр байдаг л да. Би ч өөр энэ чи эмээ өөдрөө байдаг хөхт. Тэгээд эмээ өөр өгч нэдэн эрхийн тэнэгч гэдэг юм уу тийм ер нь дураараа дураараа ашиглахгүй ээдээ бурхам минь. Ирмэгдэг бол гүйжсэн шүү яг үнэндээ тэр 93 юм байна. Тэгээд 10 дугаар ангийн Эрдэнэ сант руу юм байна тий. Тий. За тэгээд харин ирээд сууштай конкурстад ашгүй тэнцээд. За тэгээд тест зүв замд орсон таарчдаг. За тийм байна. Тий. Юу багасаа ер нь тийм ер нь нэг тийм одоо эхэндээ бол одоо дуучин хөгжимч болно гэж жоохон явж байгаа болоо. Тэгээд за жүжигчний сонгоё явуулсан биз тий. Тий. Ер нь бол тий. Гэхдээ мэд манай миний өвөөчн болохоор яг өөрө урлагийн хүн байсан л да зайлуул. Яг өвөө юм ер нь маань одоо намаг гэд өөр авцсан. Намаг төрөх үед л одоо миний өвөө мөрийн хамгийн баг хүн бурхан болсон юм шиг байна. Тэгээд одоо миний хүү буцаж тий. Зээ явуулж ирлээ гэд том охироос гарсан. Эхлүүлээд тэгээд. Тэгээд намагч наваал эхлүүлээл. Яста бааста бурхан шил байсан. Тийм байсан баг тий. Тэгээд өвөө маань өөрөө сайхан доомбор тоглолдог, сайхан дуулдаг, баян хур аккордеон тоглоно. Дандаа хөдөө орон нутгийн театруудыг одоо хөлдөр нь босгож, ховдын театр, Увсын театр, Баян онгрын театр, Дунд говийн театрыг найруулж ирсэн баггүй. Тэр юм хүмүүс одоо манай талигач юу ган төмөр багш маань тий, хөлбүрийн мата ган төмөр багш маань ардын чүчм очир утга байдлаар бол манай үгийг сайн таньдаг. Талигач сугар багш маань одоо бол тэдний үеийн хүн баггүй. Манай дорж гэж үгүй байсан. Дорж маань өстө мундаг сайн жүжигч юм, найруулагч хүн байсан тагаад. Тэр зайлуу их эрт бурхан болсон л да. Залуутаа 60 өнгөж гараал бурхан болсон. Тэгэл ерөөсөө өвгийнх нь нөлөөгөөр л ерөөсөө урлагийн хүн багасаа тийм урлаг мэддэг хөөхт байсан. Тэгэл хөгжим бүжгч нь шалгуулхад ингээд нөгөө яаж яах сонсгол ритм сайтай хөөрхөн бас дуулах дуулч нь мулч нь тэр өөрөө ягаад хөгжим бүжгч тэнцсэн боловч хасагдахгүй юу? Маажиг ялтэр хөгжим бүжгч байх царайг үн чи яах вэ? Тэг хөдөлгөөнтэй байсан хөдөлгөөнтэй байсан. Тэгэл сүүст ороход бол шууд тэнцээд манай гоо шууд тэнцээ. Сүүсч юм бол угаасаа би ч тэгэл нөгөө Эрдэнэ сард ч манай ангийн багш нэгч дорж багш болохоор дуугч юм багш байсан. Тэнгүүд очингууд ч би шинэ хөдөөнийхөнтэй бас очиод сумынхантай боёгдсон шүү дээ бас. Шинээр хотоос баг юм лээ дэрлэх гэж үзэн дараа гоц гээл дээд дот ангийнхаа зодолтой зодолтойд явчихна. А тэгэл янгууд бас л эвгүүцэн шүү дээ. Тэгэхээр за энэ болохгүй маа гэдэг угаасаа тэнцээ нэг сар үрээд энэ цуураа гэдэг хөрхөн хүүхдийн чуулга байдаг гэсэн. Шууд тэр чуулгатаа оруулаад дуулуулаад мори уурсуу тоглолол болгоод би ч өөр мори уур жоохон тоглоно хийлийн анги хөгжмөжийн аа усыг доонотто суур тавьцсан шал өөрөө шал өөрөө тий одоо гэчих би сууйст багшлж байгаа хөгжим театрын жүжигчний ангийн багшуд тэгэхэд одоо манай хамт гэж одоо манай хамгийн хөгжим болсоор өндөртөө аргагүй ш 5 дугаар анги хөтлөө хөгжим үүшдэг байсан аа усыг доонотыг зэрэг залхацсан хүн чинь яаж нот хараад уншиж чадна тий дэс би моло ялгаж чадна гэж тэгэл би чинь тэнцээ очиод нөгөө хөдөө чинь бас арайч гэж одоо сум гэхэд муугаар очих болохгүй шүү дээ. Одоо сайхан урлагаар л бас тийж гэж урлаг дүр намайг хүмүүжүүлсэн те ер нь бол тэгэл дуулдаг, мориура тоглодог, гитараа тоглодог. Тэгээ гитаристаа салдаг хөхт байсан. Би чинь багтрагт чинь юугаа хэдэ хийлээ хайсан чи би чинь хийлээ ангийн хөхт лээ шүү дээ. Айлт хийлт болдог хөхт. Тэгээ хийлээ хайсан гэсэн гитар л орсон да харин. Гитаристаа салааг үдээ өрчин. Тэгтээ нэг хэсэг гитар хайсан юу гэсэн их сургуульд сууйст оронготой жүжигчний ангид орол тэгэл жүжигчний мэрэгжил тэрс маань драмын урлаг гэж ямар агуу юм гээд хэсэгтэй гитар дуугч мэг оргоо хайцсан байсан яа буцаа явах сэргээсэн л дээ танай ангич сууйст орлоо танай ангич хин юм бэ манай ангист маскын баяр магна гэдэг байна да тэр танай а за ганц цэг байна те манай одоо а тийм байсан бүлтэмтэр ганц цэг за тийм манай театрын заавал үгүй атан бол төмөр хотны оргоо тодорхой зогоо тэгэлгүй явах одоо миний одоо сайхан партнерууд ч байж тэр тийм драмын партнер гараа битэрч бүр оюутны цагийн партнерууд л да. Тэгэл хамт юм уу хөтэлдэг. Тэгээ театрт орж ирээд бол манай гавьяат урнаан уран чимэг. Өнөр өнөөдөр төрс өдөр нь. Тэгээ төрс өдрийн дүргийн. Тэр нөгөө юу би нэг юм их нөгөө хурдан гүйлгээд явчихлаа да. Тэрнээс эргүүлээд асуух. Хөгжим бүжгээс 5 дугаар сургууль. 5 дугаар сургууль 3 жил болсон байгаа даа, ойлгохгүй. 5 6 7 8 4 жил багчаа. За 4 жил болчихжээ. Тэгээ 5 дугаар сургуульд
Очоод 14 хоногт хідэн зодоо хийсэн. Баа та хідэн ч байхгүй ямар ч юм тэгэл ер нь нэг том зодоон бол хийж тээ. Хөгтгөл зодоон хийсэн тээ. Ангийнхаа багштай ярилцсан. Аа за. Зодооны дараа л юм. Тэг чи бол зодоон бол тэг тэр үчиг нэг 5 50-ын чи бас ялгарнаа. Манай 5-ын чи бол илүү одоо атмарууд нь шүү дээ. Одоо тэгээд 5 чин тээ. Тээ. Тэгээд би ч ер нь ара тэгээд их сургуультай сууис 10 жилдээ тав гэдэг юм тэр багтөргөөсөө гараг ер нь яг багтөргөл хөтлөх багтөргөл юм тийм. Тэр яасан чинь юу яагаад энэ таваас ирсэн балерын хулгай юм уу гэм 50 мөсгч нам үздэг вэ? Байнгын дарамтанд. Уг нь урлагийн ангид анхны сангид норсон юм бас. Морь уурын ангид гэсэн. Тэр хин багшлээд чинц чулуун бүлэг багш нь тавын балерын хулгай юм гэж болдгоо тэгэхээр солироо танаа мөн амгийн 50 Танама 50 дугаар сууч нь 5 дахь хөрөөс юм чинь намч хэгцсээр байгаа 3 дахь болсон юм байна гэх хэрэг лээ. Хараач гэж юу. Эсвэл сайхан хэнтэй байлаа шүү дээ. Тэгэхээр тойрог гэсэн нэр нь 5 дугаар суулийнхын чинь тойргийн чинь юу нэс алдартай шүү дээ. Тэгээд тойргийн тэгээд тойргийн 7 их худалч бодолч гэдэг чинь олон юутай юм байлаа шүү дээ. 9 жилүүд олоо ч илүү 7 гэдэг юм аа. 7 гэдэг ба тээ. Манай ундрах сүхэ маага гэж өндөрөөд байгаа шүү дээ. Чи зах сухаас нэг таньж гадаа. Чаа бичээ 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 бичээ. Шамраа цулаа хамуулагаа сайхан сайхан гараад байна. Нөгөө нэг би сонсч байна. Манай өсгөөч юм. Оо өсгөө. Өсгөөч тээ. Манай өсгөө байна. Тээ. Манай өсгөө их олон гой гой тойргийн хүмүүстэй гой гой юмнуудыг ярьдаг байсан. Өөрөө нэг юм шүү дээ садах чи. Хамгийн отгон юм гэсэн шүү дээ. Нэг гойгоор мэддэг гэсэн хэдэд нөгөө яадаг вэ нөгөө ламбартанд нөгөө өрөөсөн пүү завьж тавьчих гэдэг. Манай уугийн ундрах ундрахсан тий. Гоё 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 хүмүүс байдаг гэсэн юм шүү дээ. Өрөөсөн пүү завьж. Өрөөсөн Nike нэгтэй яг орог яалч орог пүү зэл тий. Орог өрөөсөн шүү дээ. Өрөөсөн. Цоо шин өрөөсөн пүү. Ламбард авцсан гэсэн дээ. Тэр дууран зөвхөний ламбард гэж байдаг гэсэн байхгүй. Ламбард нь ч тэр үеийн баг 70 мянгаар тавьж байгаа шүү дээ. Амар үнэтэй тавьж байгаа гэсэн байхгүй. Их чи энэ бол амар пүү зү юу ярьж байгаа зүгээр. Дэлхийд баг олдохгүй баг 3% үлдэрсэн үлс гэдэг юм Тэгээд энийг тавьчихсан. Гүчи өрөөснө одоо яваад аваад ирмээ. Та боддоо би өрөөсөн пүүзөө өгчөөд танд орхиод өрөөсөн пүүзээ би яах вэ? Тэгсээр тавцаг чинь. Тэгсээр 70,000 байгаагүй юм байна те. Байхгүй шүү дээ. Харин тэр байхгүй л байсан юм те. Байсан бол хоёулаа тавихгүй л байсан. Хоёулаа тавихгүй л явж байгаа шүү. Нэг маналт нь утлаа ирдэг л байгаа байхгүй юу? Амар амар. Тэр ч одоо яасан. Тэр ч одоо авьяас. Бас нэг бодолч нь байна. Тэр шамраа цулаад бас миний найзаа одоо бэлхт байгаа. Зодлцсан ярьж байгаа. Тэр үчиг бас бид нар энэ засгийн газрын ордын артын самбуугийн саадмад нэгц одоо хийн шүү дээ. Сүн тийм одоо манай энэ юуны анхны айстоп яа одоо манай бахтургийн айстоп байж шүү дээ. Хангааж авахаа махаа гэдэг. Тэд нартай нэг баг одоо тэгсэн чи тэрнийг би тэр зодонд нь байгааг байхгүй гэсэн чи тэрийг маргааш нь цулаан авд ирж ярьж байгаа байхгүй. Нэг багийг гүжрэл эхлээд өчлөлт ингээ хачиж байгаа. Дахиад өчлөлт ингээ хачиж байгаа. Тэгээ цогт нумжиж байгаа юм шиг би бодоод олдгоо. Яа тэгээ тэр хүн чи яг юун дээр тогтсон. Хоёр хөлөө ингэ барьсан шүү дээ. Тэгсэн мөртөө цогт байна гээд. Гихц шинэл юм ярьж шүү дээ манай уус. Амар амар гэдэг чинь. Амар. Харин тэр хоёрын ч жоохон тийм гоё сайхан яваад гэр алдартай гэсэн. Багцаар чи юу үед алдартай байсан? Дээр мэр мэр байх уу? Дээр байлгүй байт байлгүй байт гэсэн. Хятад шахаа махаг дээрмтээс ахвал зөндөл юм. Тэр нэг өөрөө дээрмд нь оролцчихсан юм уу? Эсвэл дээрмд үлдэлт нь явчихсан юм уу? Аль альт нь л орчих уу? Дээрмд дүлчих үзээгүй. Ганц хоёр бол тэр нэг талсан л байлгүй. Хоёр тал байгаад дээрмд үлдэлт юу батхан гэх тэр үеийн тохиролцоо нэлгүүр гэж байдгаас. Тэрний тэнцээс чинь бид нэг барайга хийндээ. Аа. Тэ шүү дээ. Хараач нэг пүүз готлуурч дээрмд чиж байгааг нэг хүүхдүүдийн 5-3 цаас мас үл дээрмдэж юмжсэн тэр чинь тэгэл ах шүү. Тэгэл ах үйн тийм чинь. Үйн тийм шүү. Яах вэ? Чи тэр сүрэс төрсөн хүн орохоор яг гэрээ чи хажууд ивчих юм чи асуулт юм биш үү? Гэдэг ороод хоол идэж чинь. Тэ шүү дгүй гоё шүү. Ямар асуулт үүслэ? Ямар ч асуулт. Тэ миний имэй чинь бүр тэгээ үе мөн үуд болчихсон байхгүй. Тэгээ имэйдгээ ойлгоно үлдсэн. Тэгээд имэй мэн бол юу ч миний төлөө тийм юм байсан. Сууш тэнцээ дөрөнгүүд суусийн садал одоо хүүхдүүд урлан бүтээгийн дэргүй чинь битүү юм түүц байдг хүсэн санаж байна. Ундааг өөхий зардаг. Нэг түүц манай юм бодлоод авчиж байгаа. За тэргээр одоо манай магна төмрөө бидэд бол их тэжээл гэсэн багхгүй. Тэгээ засварна гүүжрэл гэрн хэдрийн орхон гэсэн гүүжрэл имэй дээрээс нэг 80 гөөхий 100 гөө ундаа авч уугаал. Тэгээ төгсөөд явсан төгсөнгүүт буцаад түүцээ зараал. Бүр тэгж намайг хайрладаг энэ үед төрсэн хүн багхгүй биш. Хашиа мэдэ чам зөрөж түүц ажиллаж байна. Тийм шүү дээ. Ерөөсөө тэр багхгүй. А тэгээд тэгтээ хажууг нь мэдээж хэрэг нэг юм юм ашиг маш их байдаг байсан баг л та. Тэгээд өөр юм яаж байна. Тэгээд төгсөөд явсан гут
Чи юу зэрэг өсөж үзэг өрнө ойт юм биш үү? Яаж вэ? Гэр орхон хажууд имээ төвс ясуулсан. Харин ч юу өсөхтэй л ангийнхаа тийг ангийнхаа тижээдэг тийм ойт юм байна шүү дээ. Тийм ээ тий. Тэгэд за орлоо хамгийн анх одоо нөгөө хатур матур дэр нэг хэдүүр ангаас явж эхлэх үү? Оо тэгэл нэг өдөр хүсэсэл явна шүү дээ. Шууд явна шүү дээ. Тий одоо магна магна хөтөр нэг нөгөө хатуустай оргой сонсож байна шүү дээ. За. Юу яадаг? Хойдоо нэг долоон бодлын хатуусанд суугаад тэр китемс китемс швшэ металлистийн темс гээд юу гэдэг чинь одоо нэг механик инженерийн сургууль гээд нуурддаг тий. Тий одоо 10 шүү дээ. 10 шүү дээ тий. Тий тийшээ явахгүй хойлоо долоон бодлын хатуусанд явахгүй. Хойлоо мөнгөгүй гүрэх гээд орж байгаа шүү дээ. Тэг магна миний уртал. Тэс урдаас кондуктор нь аа нилээ ааштай аваад тэнц антүнд цохолч юм хэ зодоол ирж гэнэ. Би тэг аваачаа чи юм гээд. Тэгэл магна дэр нэг талив чи бидэд аав гэл магна тэгхгүйсэн чи. Магна яна их чи мөнгө байхгүй. Балер балер юм бичээс тэг балер юм том биетэ том хүн байж чи билет авахдаг. Чимхэл чимхэл цохоодсон. Магна яа гэл өнгөрлөө. Тэгээ над дэр ингэж билет авахсан чи. Магна ихчээг чи нааш натамт явж байгаа юм. Их царсан. Та яа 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 гэдэг. Би ч гэхгүй байгаад байна. Таач гэсэн. Гой галтдаг үстэй чи. Магна дэр ч гой аваа хийчих юм. Төлцөн юм шиг. Магна өөрөөр нилийн цохоола нилээ чимхүүлсэн үн чи. Ихчээг чи нааш натамт явж байгаа юм. Тэр ихчээ хавцан яваад байсан. Гутрааш. За яа яа яа. Тэр байна нэг цохолгүй гараа. Тэр үеийн кондуктор ажилтнууд хамгийн хэцүү ажилласан тийм. Мөнгө хүн айгүй ховор. Гэхдээ хэцүү. Тэгээд тэр яг тэрэндээ тааруулчихсан гой зодддаг гэсэн байна тийм. Тэр тэр чинь нэг стресс тэгэл тэгж л гаргаж шүү. Тэгвэр гар тийм. Бас л магна манера юу нэ. Тэр үуч нөгөө нэг 150 төгрөгийн пэйж үү гэдэг үлээ шүү. Барс дээр зардаг. 150 төгрөг лөө тийм тийм баха. Тэгээд хоёул 2 сакс пэйж авцсан заяа. 2 шүү ингээд авцсан. За тэгэхэд уустай жинхэн нэг даалгавар зодуулсан. Хойд тэгээд динжимийн автуусан суу. Динжимийн чи яг тэр нэг суйсан хажуулт автуусан зогсдог. Хойло 2 сакс пейж 20-20 пейж үрт зодуулааш. Автуусан хүүг. Пейж гавц. Энэ пейж гавц. Манай зодуулаад байгаа. Манай зодуулаад байгаа. Тэр нэг нөхсөж бол хүмүүс биш нэг кондуктор хүмүүс хаарда энэ хоёр балерамиг хараач ээ. Балер дүүрэн пейж авч очиод автобусаа 50 цаасыг өгчих юм өсгөөсөө алуулж байгаа юм шиг байна. Пейж нь уулын 150 байгаад байдаг тийм. Тэр жарэ чангацсан юм байна. Автобус 500 шүү тэр чинь автобус 500 болсон байсан үе нөх. 500. Энд тэг одоо мартчихжээ. Яаж 500 байх юм бэ? 500 яаж байх вэ? Тийм 97-8 он шүү тэр чинь. Тэгээд тэрийг аваад сүүстрээ бууж байгаа юм шүү тийм. Тэгээд сүүш тэр ангид ороод л алнаа. Пейж байгаа тежигнүүлдэг ус. Одоо харин сууч дэр тийм октоос байхаа үлсэн. Одоо байсан бохол та. Тэр чи үйл өөр. Нөгөө нэг хүмүүс ихэд янз бүр ядсан шүү дээ. Нууц өрөөнүүд доор гурхэд нэг акир аваад ууж төрсдөг гэл. Тэр пейж үгүй яах вэ? Юу? Пейж үгүй аваад орно. Тэр шиг тэр дээр курс байгаа. 3 мөнгө бас жоохон томрцсон байна шүү дээ. Бас тавар. Тэгээд гайхацсан. Нэгдүгээр ангийн хүүхэд пейж аваарах юм бол юм үлдэхгүй дээ гэж бодлоо. Шууд үн дээрээс үтсэн. Гэтэл бидний үед бол ерөөсөө айгу цөөхөл шүү дээ 4-ийн 1 курс 3-ийн 1 курс 2-ийн 1 курс 1-ийн 1 курс гээл яг бүр 1 4-ийн ялгахдаггүй тийм болсон юм шүү дээ. Намаг 1 дүгүүрт багч чинь аглууд оо 4 дүгүүр курс байла. Манай пара 3 дугаар курс байла. Боги би 2 дугаар курс. Тэгээ би 1 дүгүүр курс. Нөгөө амар анги 2 дугаар курс юм шүү дээ. Нөгөө аялта гэж чинь. Мэхий дуулаад золтддаг гэж байгаа. Дээр ингэж юм шүү дээ. Чи яг дуудаж орж ирсэн үү гэдэг ингэж. Наад биш намаг ингэжсэн түүх байхгүй яаж байх юм би ч өөр бахтургийн бахтургийн хэрэгтэй төшин дээр байгаа юу гэсэн бол тэд нар өөрсдөө хаалвал шүү дээ үгүй гараад энийг өвчтэй идэхтэй амар бас дөрөнгө курс өссөн биш үү дөрөвдөр ангинь боо яах гэдэг чинь шүү дээ биш аглууд оё аглууд оё гэж шүү дээ дараагийн ангинь пара дараагийнх нь нөгөө нэг амар анги тэгээ тэрний дараагийн ангинь өөрсдөг анги тэгэхээр бас л аялдаа ангиулсан юм шүү дээ гэж тэгээ нэг анги юм биш тийм үү мөнгөрөөсөө сайхан юу ана. Уулаа идэж уунгаа сайхан ярил. Эмма үндэсний сүлжээ дэлгүүрийн янзын гож төлбөр хэллээ. Яста янзыма. За манайд амгаа гэтээ ер нь сүүсийн ер нь 4 жил ер нь хэр өнгөрвөө. Оо сайхан өнгөсөн сайхан сайхан. Тэнд чинь л одоо хэвчэ жинхэнэ дуран бүтээлч болох их тавигдана штэ ер нь болвол. Тэгээ ер нь одоо ингээд урд нь байлаа. Урд нь орж ирсэн хүмүүс бүгдээрээ ярьж байгаа. Ер нь жоох юм хөдөлгөөнтэй хөдөлгөөнтэй салахгүй хүмүүд нь ер нь
арай илүү одоо уран бүтээлч талдаа ч юм уу их сонь байдаг шүү дээ. Тэгээд идэх тий. Тэгэл тэр одоо ингээд харахад ер нь үнэн ер нь одоо явсан хэвээрэл байгаа харахад ер нь үнэн л харагдаад байгаа байхгүй юу. Ер нь аль илүү юм хөдөлгөөнтэй юу гэдэг нь тий. Хамгийн хөдөлгөөнтэй нь үнэн л тий. Тэр жоохон бүтээл сэтгэлгээний илүү хөгжөнтэй л холбоотой байна. Тэрнээс одоо нэг хатмаа хулгаан байснараа биш. Тэргээр яг алдсан хүмүүс ч бас бий шүү дээ. Алдаад ингээд буруудах явсан хүмүүс ч бий. Тэгээ сугалаа төгс чадаагүй хүмүүс ч бий шүү дээ. Одоо ч их чанга усан. Чи тэр үе ер нь сүйсийг олонхтой харьцуулах юм бол газар дэнгэр үстэ одоо. Нөгөө газар дэнгэр сэтгэж амар байсан шүү дээ. Тий. Бидний үчин бол өөдөн зэлгүүн тий. Тэр ирээдүйн үч угсаа тийм үе байсан чи. Одоо бол шал өөр усан. Гэхдээ одооны залуучууд тэр үеийн одоо бид нар өөрсдөө үеийг тийм харьцуулах юм бол одооны залууч жоохон шалчгар болж байгаа юм яг үнэнийг хэлэх тий. Үг даахгүй. Цохур даахгүй гэх тий. Ажил ачаал даахгүй. Загинж болохгүй юм ерөөсөө. Яг одоо би нэг багш өвдөл оюутудаа шанер бол загнана л да. Гэхдээ ер нь тэгээд үг даахгүй, ажлын ачаал даахгүй. Тэгээд шанераас цөхөж үдсэнгүй л дээ. Гэхдээ ер нь сүүсч ер нь нэг жоох юм ер нь л эртэрвэсэл ер нь жоох диграм таа штэ. Тэгтээ ер нь хамаатар нэг юм байдаг штэ нэг тийм. Тэр тэгтээ сүүлдээ жоох гарс юм шүү гамаа. Бидний үед харин хэлнэ штэ. Нэгдүгээр курс дөрөвдүгээр курс нь ялгадахгүй штэ. Тэгээд бидний үед нэг дивжээг нэг тэнцээ анх болдог гэдэг штэ. Тэр нь чинь ингээд ангийн ингээд одоо шилдэгүүд нь ч гэх юм ингээд гайгнууд нь орно шүү. Тэгээд ороод явхад чинь бодоо олох гэдэг. Тэгээд бидний доттой ангид ч бол манай энэ гайсийн майсыг орж ирч байгаа. Аа за. Намаа хоёрлоо орж ирэнгүүт гайсийн төгсөө үг юм уу гэх те. Тэгээд тэр би нэгт багт ашиг хоёрдугаар курст багт тэр нэг юунд ороод дивжээд ороод дивжээд чинь манайх цөм авч ялсан шүү. Залуучдын соёлын төвд ороход дивжүүч та үз хамгийн дуртай нэвтрүүлэг байсан шүү дээ. Тэгээ манай эби хөтлөн тэ. Тийм. Говьд эби хөтлөлтөг. Тэгээ тэрүүгээр юу нэг таньдаг. Тэгээл тэр үчинд яваа дивжгээ хөтлөх явж ингээл автосны бодол дээр. Тэгээ нөгөө тэр үч яг нөгөө бодилт дүнгэж яваад эхэлдэг байсан юм шиг ингээл нөгөө цэж ингээл түг хилгээл зогсоол автосны бодол дээр хэн болгон шивэр аваа гэдэг юм уу яг байхгүй. Тэгээ гоо. Залууч аягүй хөтсөн. Тэгэлгүй. Орсын нөгөө кавэн гэдээ урддаг байсан тэ. Тэгээл яг юм квэнэс яасан юм шүү те. Аа тэгээ. Чамаа яг юм дээр үн зорс марс нэтрэ гэдэг ихе би яг хэдэн оны үнэ найзлаад байгаа гэдэг. Нөгөө би ч нөгөө яг дээр үн ихтэй те. Биш дээр үхтэй биш. Би ч нөгөө яахгүй нөгөө нэг жоохон орс хилтэй болохоор тэр нөгөө орс уу үзээд тахгүй ялгаан те. Ялгаан те. Тийм шүү. Чи юм ойлгохгүй. Юу нэг заандаа нөгөө ээж авнаар гэдэг шүү. Хуучин зүйлтийн үед орсын үед гэл ярьдаг ус яг тэр ингээд мэдрэм сая. Биш биш би ч нөгөө тэр зүйл цэцлээс толгой болсон яриаг шүү. Би нэг шинэ орсыг ярьсан шүү дээ. Ирээд оноос хойш орсон шүү дээ. Тэгтээ сая нэг юм яачих вэ? Би нэг одоо орчин үеийн нийгэм өөр болсон. Энэ диктатур, мектатур гэдэг ойлголт хаанч байхгүй гэж ойлсон. Саяхан Twitter дээр баж битэрийг меншн хийсэн байсан. Нэг бас нэг диктатурны үйл ажиллагаа сууж дээр болцсон гэд Twitter дээр юу гацсан шүү. Тийм одоо ч ерөнхийдөө уу. Ба мэдээж мэрсэр тийм хүмүүс байдаг байдаг л байх л та. Аль суул байгаад л хөлөлд тийм шүү. Зарайч тий. Тэгтээ мэдээж нэг жоохон юу ах цах тийм хүндлэл бол угаасаа л байх ёстой шүү дээ хаач байсан ахаа хүндлж ахаа алд хүндэл дүүгээ дэлэн хүндэл гэж ардын сайхан үгүй шүү дээ. А тэр хүндлийн хязгаарыг л жоохон зарим нь жоохон хитрүүлээ даваад гэдэг юм шиг тийм магадгүй тийм буруугаар ашиглаж байгаа тийм. Түүнээс би одоо ингээд доор курс мөс хандуудад архинд яваад юм аа гэж гэдэг юм уу тэгжсэн тохиолдолд ч гэсэн мэдхгүй байна. Санахгүй байна. Гэхдээ ер нь бол за тийм ээ тийм. Ер нь бол гэтэ яг зүгээр би ингэж боддیں۔ Нөгөө суйсан бол угаасаа өөр ихс нэг бас соёлтой сургууль. Ер нь энгийн сургуулиас нь жоохон өөр юм бас байдаг ба. Тий, одоо ер нь танаа нэгтрүүлж орж байгаа уран бүтээлчүүд дандаа их ер нь ихэнх нь дандаа суйсаар орж байгаа юм шүү дээ. Тий. Ер нь суйсаар төгсөн. Суйсаар төгсөн. Орхоо чи ингэж суйс суйс төгсөн. 80 юм ч юм уу тий. Тий, арай. Тэгээ тэд нар хэлж байгаа юм шүү дээ. Ер нь бол хагас зэрэгжилтийн тий тий тий. Байдаг урлаг гэдэг бол тий. Ялангуяа жүжигчний урлаг. Цаг наргүй юу. Цаг наргүй гэдэг. Тэгэж ер нь тэгжээш оо тушаалаар гэх юм уу те хагас сэргэжлийн байдлаар тэгж ажиллахгүй бол угаасаа урамтэл гардаг шүү тийм шүү гэж хэлж байгаа. Найруулагч бол тэгэл нэг орилоо л тэгэл тийшний нэг грамд оруулдаг шүү кино минь ондор алдсан мэт л шүү те. Оо алсан. Бид ганцаа кино ингээл харангуут төрсөө. Зам байгаан гац шүү. Аа сая яаж вэ? Сая таа чи нэг контентод орчиход ирсэн шүү те. Тэрнэр найруулагч нь яаж вэ? Тэр нь тэр хавь бол бацж шүү найруулагч бол. Бацж шүү те. Кичиг тэр ганцхан монгол ч шүү те. Дээр би нөгөө юу одоо нөгөө Джеки Чаны тэр нөгөө киног нөгөө Карате Кид хийсэн нөгөө Уилл Смитийн дараа тийм ярьдаг шүү дээ. Нөгөө нэвтрүүлэгт ороод чи чамаг ойлгохоор яагаад ингэ бүгд тэ ингэ зүгэл тээ. Джеки Чан ингэ нэг зүгээр аа гэж ойлгох зүгээр ингэ зүгээр ингэ 1000 2 3000 зүгээр чүп гэдэг ингэ ядаж чадчих юм шиг чимэг үлдчих жоохгүй тийм амар хүндлэлтэй. Тийм амар нөгөө юутай
тим байж дээ. Дэлхийн зургата. Дэлхийн соёлд өөрөө тим байж дээ гэдэг юм байна. Тэнгүү зүг жек гэж яваад тэд зүгээр нам хүндэлдэг л бохгүй гэдэг ганц л хэлж байгаа юм байна. Тэгэхээр тэр чинь өөрөө зүгээр яг үсө Монгол биш. Үсө өөрөө тийм нэг хүн дээр л яг тэр яг тэр нүхнийхээ юг л дагаж байгаа. Тэр аюу тум хүндлэл дунд тэр нөгөө сая сая хэлдэж тэгж ийч тэр уран бүтээл гарч байгаа бохгүй. Тэр чинь уран бүтээл гарна. Өөр өөр уран бүтээл гарна. Наймч бүдгэл бац шүү дээ. Тэггүй тэр болохгүй шүү дээ. Нэг нь одоо энэ одоо найруулагч юм гээд ингээд Тэгэхээр яг мэдээж бас продюсер гэдэг бол нэг хөрөнгө талаас яадаг учраас бас том том. Аа тэгээд ер нь бол гол юм бол юмкийн найруулагч шүү дээ. Тийм тийм. Яг тэр уран бүтээл тэр жүжигч юм уу тэр кино ч юм уу бүхлээр нь харцсан байдаг хөөх. Бүхлээр нь бага харцсан, бага өрөнгөө бүрдүүлсэн тийм. Ийм болохоор ч тэгээд тэр найруулагч юунаас гарах ёсгүй байхгүй. Найруулагч юунаас гажаад ингээд явах юм бол тэгээд угаас уу ярьдаг шүү дээ. Уул нь бол амар том юм байдаг. Гавьяж өччих чинь хөл ардын өччих хөлбөрийн баатар. Тэгэхэд тийм хөлбөрийн баат тийм найруулагч алдчихж байгаа шүү дээ хүмүүс тийм шүү дээ яг үнэ нүү нүү жоохон банд нөгөө тийм аймаг яг гадгаа юм одоо юм бүгд жажиж жүжиж чадахгүй зүгээр хийж чадвартай л гэж байгаа юм уу тийм тэгэхээр тийм хүн найруулагч хүндэл байж идэг гэдэг зүгээр нэг тийм заа яг хийж хилдэг гэж хэлж байгаа юм шүү ер нь тийм байх одоо юутай л гэж байгаа юм байна шүү миний нэт чинь хийдэг кино тоглолоо би чи кино минь одоо тоглоагүй байдаг чи сая яг контент орчод үгүй би сая ингэсэн юм аа намаа зүгээр нэг нэг хэсэг нэг сцен л нэг тоглоотгоо ч гэж би нэг сая сцен болчод нэг сериал сериал тий тэгээ аль одоо гарч байгаа юм уу? Гүү, одоо гарах гэсэн. 11-с юу шин гэсэн. Яаж яг тэр нэг бас нэг миний тийм нэг дүр нэг баажи гэдэг тийм дүр байх тийм үүтэй гэнэ. Тэгэл хальт орчоод нэр нь юу гэж? Нэрийн сан асуусангүй гүцэд. Тэгтэр одоо нэг 11-сараас гарах юм гинэ. Тий, тэгэхээр тэр юунд орсон мэдгүй уусчаад ирсэн юм зү, тэ. Гүү, тэр нэг 11 сериал тийм централ телевизийн хийж байгаа сериал гэсэн. Аа, зөв миний шив сайхан бидэг мэлгүй хөө байна уу? Тэ, дандаа жоох, дандаа жоох. Тэлдэр л орлоо. Тэгээд очоод ирэх юм. Маш их баярлалаа. Тэгээд залуучдыг сайхан дэмжиж байгаарай. Зөв баян дэмждэг шүү дээ. Хоёул чи би чиг чиний нэг тоглосон нэг юм дээр хоёул нэг хэсэг орсон шүү дээ. Тэр чинь манай юм дээр Нимбаг. Нимбагийн хэсэг. Нимбагийн хэсэг баасан гарга кино. Төсгөл дээр нь би нэг хальт орж ирдэг шүү дээ. Тийм шүү дээ. Нэг сцен бас ордыг. Тэрийн нэр Нимбаг нэг юм дээр тавьдсан байсан шүү дээ. Яста сонирхол. Гар ингээд орж гардаг нэг хитэн сцен бол байна. Чи ч зөв ороод дээ. Юунд? Мөрдөгч дэр. Мөрдөгч дэр хоёр ангид орсон. Тэгээд орсон ороод байгаа юм. Одоо хуяагаас усны мөрө бүгдэр кинонд олчихлоо. Чам нэмлээд чинь би нэг шүнийн 4 цагт гэр оролын годамж нэг мөрдөг чим чинь нэг цагдаа юм чинь тэг хэрэг илрүүлэх гэж байгаа. Яг үндэ зүгээр залхмаар юм лээ. Баг шинж чирээ тэгээд тэрийг харуулахгүй. Тэгээд нэг текст хар мянга давтаа тэ. Тэр юм уу. Тэгээд чинь тамтаггүй. За юу чи очно гоё. Одоо хоол аваа. Хоол идээд цахийн юу гад ярилцаа. Би хараа ингэнэ. Би энэ танд юу их гад угн төг гарахд чи өөх гээд исэн юм. Гэтэ ярилцлахын турш тана ханаад чинь юу яах гэдэг очоос энэ юмнес шисэд өг юмнес төрүүлээд өгчихэд хөө танд угаасаа бэлгэн нөх энэ Монгол дун Японоос альбаасаар орж ирдэг болсон. Тэгээд гоё юм шүү дээ. Би ханаад хамаа ус гоож байлаа. Зачин өгөх гэж чамд ямар ч үгүй. Чи бол өгөх гэж байгаа юм тийм. Тэгэхгүй бол ханаад үгүй юм тийм. Ханаад түрүүд одоо идэх шатанд орох гэж байна. Чинь ч баг ковид доо. Ковид шиг ковид шиг. Ковид шүү. Төрүүч чинь нэг бас өгчих болно шүү дээ. Бог энэ зочных. Энийг яа тий. Энд усан дайрууллаа. Найруулж үү. Конок дарна. Тэначста юу? Халуусан юм уу? Тий, тийм баха би яг сайн хийлийг нь мэдэхгүй. Ямар ч юм нөгөө шисэдөө гэд ер нь энэ Японы мохоо юм чи ямар сайн байлаа. Сайн сайн. Яг ханиад юм ин өгөх гээд хадгалаад байжсэн. Бэлдсэн хүлээж. Чи наваа нөгөө гонцсон мөсдгийг бол сайн мэдчихлээ тий. Тий. Харин угаасаа чи хамраараа ойлоо гэж бас бодсон байж болно шнэ. Тэгээ. За юу яаж халуусан? Юу? Дээрээс нь за ингээм амгаагаас асуухад асууд зүгэн дээр байгаа. За амгаа тэгээд энэ түрүү хэлээд ер нь багаас бол амар хөдөлгөөд хөт үзсэн юм шүү дээ ер нь. Тодорхой тийм. Тэгээд ер нь курс толлоо. Хамгийн ихний кино ер нь одоо жүжигч юм уу юу хэдвэр ингэ гэдэм бэ? Халуус. Халуус. Энд халуус авчихэд хөө. За. Шууд энэ дээр нь юу яах? Яах яах. Хэр их хийх юм утгагүй шүү дээ. За буцуусаад тий. Чи юу би асуух гэж яг анхны кино хэдвэр курс юм бэ? Оо би чин канаруудад бол нэлийн их төлө тавьсан шүү дээ. Аа зөө. 6 дугаар ангид байх таа шүү дээ. 5 дугаар сургуульд байх таа юу. Нүцгүй бол юм бэлдгээд одоо манай урлагийн гоё сэтгэлд нагнаад орж найруулагч кино. Нүцгүй бол юм бэлдээ. Тий. Нэг кино байдаг. Тэр ингээд дандаа ингээд 8 дугаар анги мангийн хүүхдүүдээс гол дүрдээ тоглох охин хайж явсан юм лээ тий. Нагнаад орж найруулагч өөрөө тэгэл нөгөө кастинг найруулагч маш оператор гэдэгт хаад бүүндөө тэгэл сургууль дээр ирээд 5 дугаар сургууль дээр ирээд тэгэхдүүд шалгаж авч яана гэхээ тэгээд ахгүй хичээл ихс чи өөрөө нэг шалгаж яана гэдэг. Тэгэхээр нь би чинь юм чинь өнгөрөө юм чинь ангийнхаа нөгөө нээлт гэдэг дагавал. Өөш хаа эрэхтэй хөш шалахгүй мө таамаа гэж орохгүй.
Аймаг нүүрэнгээ. Гэсэн чинь оо миний хүчээ чи хийний хөлтөлөө гэсэн. Оо би хүний хөлтөлтэй мөхөл та. Аймаг. Жоох жоох юм. Дундаа ингэ бацаа шин. Оо хайл юм нөгч тий. 14-т таацсан тэгэл. Ингээд гэсэн чинь. За миний хүчээ байж гараа гад. Тэгэл октод шалд усаад энэ хөлтгээд тэгэл ярьсан. Тэгэд уулзаа. За чи кино үлдэр дээр ингэ ирээрээ. Тэдний үлдэр тэдэн цагт тэгэл. Надын цаас нэр бичүүл. Тэгэд өвөөд бариад очихгүй нэг юм хүм ирлээ гэсэн чи. Аа нагнаад орж байна штэ наад чин. Найруулагч өвөө тань мань. Бараг л аваачаа чамаг ари хаалгаар хийж өгөө болтой болоод явлаа. Яах яах би өөрөө очно яах гэдэг та битээрээ тэнийг юм шиг мшгэ өвөөд уурлаад. Тэгэд яваад очсон чинь явсан. Яг 4 сцен гардаг. 6 дугаар ангид. Хальсны кино шүү дээ 35 мм хальсны кино. Тэр үед гинэ. Хэр их их бол. За ингээ болох байха. За болох. Болгоч болгоч. Заавар нь. За тэгээд анх би тэр одоо анх тэр одоо кино камер те юм уу гарч идчихсэн. Тэгээд 8 дугаар ангид багта хөөхтөөс өмнөхөө. Хөөхтөөс өмнөх юм. Бас хойд их гээд кинонд тоглож ирсэн. Тэр нь бас өмнөхөөс уудах юм бол арай их бас текст диалог мэлэгтэй. Тэгээд миний хоол яаж яах дууг одоо манай нөгөө сэтгүүлсэн нэгцэн хэл ерөнхийдөө утгах юм болохоор шүү дээ. Утгах шинж жоохон нян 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 гэж ийм ярьдаг шүү дээ. Утгаа оруулцсан. Тэгээд би дараа ууралж хийвлээ кино гооч. Чиний нөхө чи ямар нөхө юм бэ гэдэг юм байна тийм ингээ ярьчихсан. Тэгээд яг тэр үед нөгөө хүүхдээ ордын манай дарамын дуулын багш таах хөгш шүү дээ. Таах хөгш шүү дээ. Тэгээд таах хөгшөлд хэнийг дөрөх том материал шүү дээ. Энэ амглан батар чадахгүй байх тий. Дуу хий чадахгүй байх гэдэг оролцсон тий. Одоо бол тэрэнд харамсч байна. Тэрэнд өөрөө дуу оруулчихгүй. Тэр нь бас хайлсан кино. Одоо баримттын гомб гээд мундын найруулагч юм байсан шүү дээ. Одоо хүүн зол хоёр гээд сэтгүүлч. Аа. Инститлий заах. Тэр гомгоо найруулсан. Тэгээ асалбай гээд бас мундаг оператор хүн байла. Тэр зургийг авсан тийм бас хайлсан. Хар багасаа тийм нэг од болох шин юм дөр нь орцсон гэсэн юм шүү дээ. Гэхдээ тийм биш нэгэд энэ баг төрөхтэй татуур суулдаа одоо цаа чин 7 дугаар ангисны гитар тоглоо бас дуу мго өөрөө цохиоч цаа чин. Аа одоо яг цаашаа явна. Тэгээ яг тийм од баг төргийн одоо залуусыг октод нь хэрэгсэн юм уу? Амар шт. Алах уу? Гитар та бол тэгэл дуусаа. Гитар бол тэгэл дуусаа шт. Гитар бол дуусаа шт. Дот ангийн хөтөлд одоо ингээл яг Монголд нэг балиус уянга муянгаар алдагтай болсон. Тэр ч одоо намайг манай дот анги авахгүй таадуус муу юм. За. Тэр ч бол намайг амгаа ахаа шүү. Тэр нь тэдний ангийнхаа яг дот балиус уянга каунтун. Тэ? Каунтун биш ээ. Балиус уянга. Балиус уянга нөө. Тэ? Тэр нь ч амгаа ахаа махаа гэл дот ангийнхан ч юм тэгэл хүндлэн ч юм уу юу ч юм. Айлгын ч юм уу. Тэ? Эсвэл нөгөө нэг гоё гитар тоглодог ч юм уу дуулах ч юм уу. Орчны акустикийг бол баажи мэдчихэж байгаа шүү дээ. Гэсэн хэмээн орчны акустик ямар гоё. Ялангуяа тэр манай одоо миний байрч яг тадгуур суулын артлын 40 дуусар байгаад 5 дуусар саарал ганцхан орцтой тийм тоосхон байшин байдаг. Лаггүй акустик нь аймаг гоё шүү дээ. Юу одоо тэр тэр ер нь одоо хар багаас охин хүн эргүүлсэн хэрэг чинь охин хүний амьдрал өөрний хэрэгт ихэлсэн гэсэн үг юм тийм. Дотор ингэж хэлж явчихсан юм уу? Аа тэгээд өсөөг юм биш. Гитар тоглодог нөгөө залуучууд одоо байдаг гэдэг бол яаж ч үнэн юм тийм. Бага ухаас л ингээл нөгөө орцоор ингээл ах нар чинь ингээл нөгөө гитар дээр тэгэл тэр гитарын тоглолгын ингээл дандаа нөх 3 4 ингээл охтууд сонсч маасцсан тийм. Тэгээ манай ингээд бисэтгэн сууж явах чинь намайг охтуудтай сонсч гитар таа. Тийм тийм. Тэр чинь сонсоод сууж явах чинь өөрөө гоё юм уу? Намайг 10 дугаар ингээд байхад уугна битэр байхад манай 10 дугаар ингээд манай ангийн хоёр залуу урд суудаг ингээд онцролхтой хоёр залуу нэг өдөр анги дээр гитар авчираа тоглолаа. Нөгөө хоёр чинь нөгөө хоолоо салгана гэдэг чинь гитар салгаж малгаа балаг анахгүй. Тэс чи манай сэтгэж та ухс дуулах чадахгүй юм шиг. Ухаа шаардлагагүй. Яг л тэгээд нөгөө октод рейтинг тэнд амар яваад байгаа байхгүй. Уг манай хоёрын рейтинг нь гайгүй гадсан чинь. Нилийн гашуун юм биш юм бурхам минь. Өө тийм байна уу? Тийм. Пепси нэг сайхан энэ дэр нь пепси ч. За хоол усуугаа хоол дээр. Би ч яагаад угсаа пепси уучихсан. Пепси гоё. Би бас колонс илүү пепси тогтсон шин. Тийм үү? Өө тийм адилгаагүй. Ер нь л тэгээд манай энэ юуныхан ч таард бол ер нь алилын ч уучих юм чинь. Би бол пепси уух хэрэгсээ тогтоо шүү. За. Тэ энэ чинь нам болгоно даа нэг зүгээр яг нам болгоно. Тийм шинжтэй нэлээд гашгүй шинжтэй. Японы Шизедогод одоо Монгол албаасаар орж ирэх гэж байна. Аймаг шүүх гавс гайгүй. Гэхдээ гашгүй юм. Гэхдээ юу гэдэг нь дөр улан дээрээс бичсэн байлаа. Тэгтээ яг энэ ханиад нэмээ. Ха? Ханиад нэмээ. Яг гэхдээ хариуц уучаад бол хариуцлага өөрөө даагараа явчихсан. Энэ тэний өвчнүүд эдгэж чадахгүй эдгэж чадахгүй.
хэцүү юм яа. Тэд бүр яа ч манай спонсор шүү дээ. Тэнийг хөрвүүлчихгүй. Толгой хамар хоол онд сангиж шүү. Тэгэхээр үгүй юу. Би уус ингэдэг юм. Өмнө нөгөө надад нөгөө юм нэг Японы аягуул сайн нэг надад уус хилчээсэн. Би зөв хилж үзчихсэн. Өөр юм билий. Өөр үгүй өөр юм билий. Яна энэ баатгийн нэг 10 жилийн юм уу яваад байл тэр хийгүүрөө хэзээ ч дөрөв орохгүй драмын дөрөвлөө байж бай гал сая орж ийн одоо тэгээд нэг өсөөгөөр явчихсан байхгүй би наа ч орно тэгээд драмын дөрөв чинь бүр яг эд нэг октоодыг бүр баруун салгуугаа ийдэг үү байхгүй хоол чи хоол хоол тий эдэг ярилцээ тэг шүлэг тий цутар шүлэг гоо ягдаад тах юм баасан дээр нь саадаг да энэ яг чиний эддэг нэг гүзэний салат манай монголоос явах чи нэг гац биендээс гац ууш авчи за тэгээд болно да За тэгээд нөгөө гоо яриа явчих. Нөгөө чи тэгээд 7 дугаар ингээс юуны хэлсэн ингээ сайн хэлчихлээ шүү дээ. Билгийн бойдлоо. Тэгээд 7 дугаар ингээс хэлсэн юм шүү дээ юм дээ. Гитар дараа давхар билгийн бойдлоо давхар өгч үзье. Наасаа мобил зэрэг тэгээд син. Багтайг өндөр хөтөлсөн гэдэг хэд юм бэлэж байгаа юм. Яг 7 дугаар ингээс хоош өсөх үг гэж зогсчихсан гэдэг. Юус ингээд юм бэлэж шүү дээ. Юус физикал юуны хувьд. Хой. Тэр худлаа ах уу? Гүү үнэм гүү худлаа ах уу гэж яаж байгаа юм? Чи яаж мэдэж байгаа? Гэхдээ нөгөө зүгээр ингээд би өөрөө гитар дарж үлдэж байгааг болохоор мэдэхгүй байлаа. Гэхдээ яг тэр гитар дараад ингээд байж байгаа хүн биш тийм ээ. Иргэн дөр ингээд огтуу чавалцсан байгаа хүн. Одоо тэр залуу за банд жоох хөөгт ч тийм ээ. Яг тухайд юу бодох юм? Ингээд бага огтуу чавалцсан. Өнөөдөр энийг дээ гэж бод. Харин би тийм хүн боддгоо яадгүй л гэж бодоод байхгүй. Ингээд солонгоо уянгаа ингээд нараа сонсоож ирсэн шүү дээ тийм шүү дээ тэнгууд чи яа гэвэл сонгох хэрэг нь өөрт нь байгаа тэгэл ингэж болох гэдэг гарч байгаа солонгоо чамаа гэдэг нь тоо бодчод байгаа яг үнэн за худлаа ярихгүй шүү чи худлаа ярихгүй ч өөр юм шүү тэгээ одоо тэгж бодох чи хашаа аа нараа нь үс юм уу тэгж бодох чи хашаа зүгээр ямар ч байсан гоё л мэдрэмж төрдэй угаасаа тэр чинь сайхан мэдрэмж хэзээ ч муухай байхгүй л дээ тийм гэтээ юм уу дээ чи одоо л нөгөө тайзан дээр гараад үзэгчдээ салгалт шалдаддаг тэгээ хүүхдүүд яадаг мэдрэмжийг тэр үед л ортон дотор л зөөх хүнээс аваад хэлчихэж байгаа тийм тэгээ яг ингээд нэг нэг ингээд гараад явах уу охтууд ингээд явуулсан хамгийн сүүлийн тунсан тань юм уу эсвэл хоёрыг ингээд явуулах уу чи яа гэдэг юм бэ чи яг үтсэн үтсэн байна даа яг гитарч хүний хувьд одоо өндөрлгөөс ингээд харах юм яг яадаг гэсэн юм бэ чи ер нь өөжгөө ахмаг хэн оруулж ирсэн юм бэ асууж байна өөж ихч угаас өндөрлгөөс юм чи өөжийн очих сүүлдээ бүр бууж өгсөн хэлгүй болсон тэгээ эмхтэн үнэ зүг байд нь штэ гэл дууссан штэ тэр чин одоо бол их тэгнэ л дээ тэрэн дээр байгаа л да би нэг 7 дугаар ангийн хүүхд чинь бол эмхтэж үд зүг гэдэг нас дээр байхгүй л да л да өөрөө хаан би бол хаан хаан гэж бодсон байгаа штэ тий өнөөдөр нарааг маргааш солонгоо гэсэн зөв гэдэг 7 дугаар анги манг дээр бол арайш тэгж боддгоо боддгоо хаа тий болооч ус арайш 7 8 дугаар ангид бол зүгээр тэр үуч нэг ариун тий ариун нандын үе хэл мөхөй үсрэлд болоо штэ тий үсрэл үсрэл зэрэг тий тэгээд бас яана ингээд 3 2 3 8 зөвхөдүүдийн нэгэнт нь өрчсөн аа хайх юм хайгдсан гутаа нөгөөдөд нь өрчсөн мөхөөд бас үгүй авч байгаа да тий бас тийм юм даа тиймгүй тиймгүй хөөрхөн өргөн аа бас бицхан сим суулгаж юм бодуулах гэдэг шүү дээ чи нартай байсан гэдэг нартай байсан бол дээр байсан юм да өдөр болон гитар сонсох байсан юм да найз бүр илүү их халамж тавьж байгаа юм юу нөгөөдөд 3 дууд тоглож өгдөг дуу юм уу тоглож Тоотахад хилээд сонсог уу юм уу тоглож байгаа. Наа чи энэ харвагасаад юм дийвэс юм бэ. Тэгээ чи яг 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 юу нөө бэлгийн бойдлт чи нэг 9 10-асаад амар болоо. Заа тийш орох. Чи бэлгийн бойдлт руу ордгоо нэвтүүлэх гэж юу өдөө. Чи өөр хаан чи бэлгийн бойдлт. Чи өөр хаан бэлгийн бойдлтд нар ярьж чадахгүй штэ. Бэлгийн бойдлт чи үгүй гэхдээ орчин цагт бидний бэлгийн бойдлт чи айгүй чухал зүйл мөн биз дээ. Мөн мөн зөв тийм боломжтойлонгүй байх хэрэгтэй байсан зөв. Буруу бодоо тэр үед хэрэгтэй байсан тийм зүгээр байх хэрэгтэй. Би ч дээ өөрөө өсвөр насны охинтой хүн одоо ээж нь хилдэж цаа хараач яа та охиндоо яг тэр нэр бэлгэх юм ааш шүү дээ гэнэ талаа сайн хилж өгөө сайн хилж өгөө манай хэд хилэн чич юу байх вэ тий тий оо автар охин хөтөл тэгж ярихгүй шүү дээ тий ээж тэгэл ярих тий ээж тэгэл ээж нь бас зүг юм болох хэрэгтэй за бидний сүйд бол айгу муухай байсан тэр үнэ одоо одооны үе бол өөр болцсон тий бүх юм өөр болцсон гоё сайхан ингээд сойлжоод бүх юм өөр болцсон тэр өөр л хэлтэ бидүүд чич чаас яг тийм хилж өгөхгүй аав ээж нь хилж өгөхгүй тий тий хичээл байхгүй хичээл байхгүй тий яг үнэ шүү дээ юу хилж өгөх юм тий
За ингээд нөгөө хүүхдүүдтэй. Тэр Антон биологи хичээл байлаа шүү дээ. Тэ? Тэ шүү дээ. Антомоос л тэгээ тэ. Антон биологи хичээл дээр тэгээ тэр талаар ярихаар хичээж үчээр. Антомоо яг тэр нэг хэлбэр хуудсан дээр үлээ нэг тийм байдаг. Гараад ирэнгүүт ихтэй эмхтэй үний юу байх. Уаа гэдэг сангаар өрлөөр гэдэг үед 30 идэ ямар сайн мэдээч. Антомоос шиг 20 жил болсон байх юм тийм. 30 идэх хуудсан дээр л байдаг. Санагдаад ах. Тэр хуудсыг л хурдан үзээсэй гэж хүсэж идэв гэсэн. Номоо авчаад нэгдүгээр яг хуудсыг дөрөнгөө. Гэхдээ хайр идэв түүлэ 30 идэ хаарцсан. Хуудсаа. Яг 30 идэвгээр гэсэн хинж таслахгүй юм шиг тийм. Тасаа тасаа жисэн ангираа яг тэр хичээл дээр бөөнөрөө сууж байгаа чинь бүрүүтэй. Тэгдэг гэсэн тий. Тэгээ нэг нь хаалттай юм ч одоо тэгээд нэг хэлэлцээ. Сүүнээ хаалттай байсан, хаалттай байсан нэр. Слүрүүд мөрөөсөн ууш тий. Алхаад голомжоор алхаад явчих чадахгүй шүү дээ. Ер нь баг хэцүү шүү дээ. Ер нь жоохон шогшиж явдсан шүү дээ. Им тэнд өөр мөр газар мазраар явж байхад бол зогтгод бил зогтгод амрахгүй. Жохон юм шогшоод байгаад хурдан ирэхэд алдсан. Тэгээд би бол урагшаа 5 дугаар биш 1-р дугаараас урагшаа ингээд яваал туул ресторанаас урагшаа 40 мөнгө төр орчиж байгаа шүү дээ. Тэр аймаг аваад ч одоо онго монго эвгүй байгаад байлаа шүү. Тэгээд жохон ингээд зүүн шиг каунтерны ариг ах мах тий. Хаагаад дуутахад бол сонсогдлоо шууд шууд хүүсэнд шүү. Түнси зүгээр ингэж явж байгаа хараад зүгээр ойлгож шаачих шүү. Бас тийч ус. Ер нь нэг сонсоогүй юм шиг тий. Сонсоогүй юм шиг. Ингээд гүйж байгаа чихтэй тэгээд бүр ингэ явцсан дэр байхгүй. Гэтэ тэр тийм гинт сонсоо зүгтаа юм. Зүгээр танихгүй ч гэсэн тэр нэг зүгт ваг юм аа гэгээл бас нэрлэхгүй зам байж тээ. Яг их багшлах тас нэг жоохон юм. Хажуугаар хой гэдэг бүр. Хой гэдэг тэр ингэ дүлэрэл явчих шүү. Ариус ингэ бөөнөрөө одоо бид нэг долоолаа нээлдэг байсан байхгүй. Батар юмний найзэр. Тэгэл бөөнөр бас тийм бас үйдэл атмал да. Яг дээшээ дээшөө хоёр үе тэгэл доошоо л хязгааргүй байлаа л да. Хоёроос дээшөө бас яаж томрч чадахгүй. 8 дахь тэ бид нар ч бас 10 их марах хүн ингэдэг. Ер нь лигүү гараад байлаа шүү дээ. А тэгээ каунтерны арикод бол алуулчнаа. Жарах. Тэгээд нго каунтерны арим гэдэг чи арай цуутаа цуутаа. Аа. Аа муу шарах санаа шүү дээ. Дуудаж. Тэгээд хананд ингэ зогсооч. Хөл нь яаж лаг өндөр гарна. Гэт энэ чи хажууд хөл хөлөө гаргаж тавьчаал. Нөгөө гондроос гээд гутлаалаа шүү дээ. Төрөлтэй тэрийг үдээл. Хажууд нь тий хөлөө өргөцсөн миний толгойн хажууд хөлөө тавьчаад үдээдэг. Хананд тэгээд гутлынхаа үдээс үдэж байгаа байхгүй. Тий. Шарахцаа ойр жоохон давраад байна гоё. Гүй аха ягаад ч үстэй би. Тэгээд шүү дээ. Харах юм болсоо жинкэн шүү дээ. Гот гот хэлчих. Тэгээд харагч хэрэг харагдчих юм болоо тэгээд дараа нь ч юм уу зүхтаагаад зүхтаасан биз тэгээд алуулна. Тийм болохоор очиж шүү дээ. Тийм болохоор харагдах юм бол тэгээд харагдсан бол очихоос зам байхгүй. Тэгээд хармаатай ингүүлээл. Тэгээд яадаг гэсэн чи бид нэг бүүнд яг долгуулаа ингээл бахтарх татмаа ингээл урагшаагаа яг одоо Чингис хааны музей болсон хуучин төв музей шүү дээ. Тэрнээс урагшаа ингээл гаргасан чи манай жахлан гэдэг найз эрэг гэж гэдэг явчлаа. Буцаа явчлаа. Бадраа холын араас сайтаа носчи. Энэ яадаг тэнэг үү тэнэг авч чи гээ харсан чи баригдаж шассан. Ош нэш тийшээ сахин гүсэн бэ. Ариг хүчс мэлэр юу яц. Хараа сайтаа шац. Монгол хадас үү? Нүг чи эрэг явчихж байгаа юм шүү дээ. Эрэг гээд фүг. Огцсон мэргээс баг сэргийн ахаа огцсон хүн таруул шиг эргээ шаачлаа. Гайхаад юм яа чи энэ тэр нь ноши яагаад байгаа юм. Тэгж хорондоо тэгэл. Тэгж хорондоо ингэ харсан чинь баригдаж. Бас тий гоё байна гоо шүү дээ. Хине яг тэр талигач уцсан сайн л даа. Эрэг сүлдтэй тэгээд. Намаа оюутан босоо бас сууч тэр ирж манай хин минийх нэг юу менежмент ангийнхан мэнгийнх нэг нилээх батсан. Тэгээд би ч бас бараг 2-3 дугаар хэсэгт бас нилээн өгцөр болцсон. Тэгээсэн чинь тайлгач танд нэг томроод тэгэхээр би хавирч байгаа гад. Дахиад ингэ хогч шүү хогч. Йоо. Том болцсон. Том болсон. Ойл болсон. 10 жил тогтвол ч та ирлэг байлаа заачаад бидний. Тэр каунтерны армийн галуу гэдэг нөхөр үү гэсэн зэйл одоо хаана явдсан бэ? Тэр хараа мута гэсэн. 23 дугаар сүлийн урд гэсэн суудсан. Хажууд нь нэг нөхрөө суулгацсан. Өшөөш тэр хин бэ? Баач өрн. Дутчих. Аа. Өө тэр юм бэ? А яралт байна. А яг яг. Аа. Гур тийм хөөс. Атма. Харахгүй. Тэгээд хүнээс асуу. Тэр юм бэ? Баач өрн. Дутчих. Намаа яг дуудана л да. Тийм болгоо ш тань тийм. Намаг бол явуулах гэсэн. Энийг ядар сайн мөнгө авах явуул яваалах гэдэг. Гэхдээ гайгүй байна. Би ч нэг нэгдүгээр сургууль бас тэгэхээр нэгдүгээр сургуулийн чинь ер нь хавч тийм ус гайгүй шүү. Барай барай бараг байхгүй. Гайгүй. Бараг л гайгүй да. Нэг удаа нэг болчих. Танах тэр каунт очтгүй юм арик. Нэгдүгээр байхгүй. Тэгвэл 23-ыг батсан цааш нь нэгдүгээр сургууль гайгүй. Тавруу гэхдээ яг сургууль дээр бол ирж бат чадахгүй да. Зүгээр ингээ нөгөө өөрийнх нь дошмоштой ойрхон 40 мянга цаг тавцаа явж хат. Нэг удаа мудаа нэг ганц удаа хан чинь. Тэгтээ ер нь гайгүй шүү. Бас ч гэж гайгүй шүү.
Яхсын. Нэг удаа. Түр сургуулийнхныг бас. Хотын төв. Иргэн тойрын. Чи яг хотын төв. Хажууд Ниамны 3 дахь руугаа юу байгаа? Тэгээд нөгөө хажууд чи нөгөө цагдааг хамттай нөгөө юутай. Орс элчингийн цагдаа. Ядч элчингийн цагдаатай тийм. Ядч ядч хоёрдтай хоёр элчингийн цагдаатай. Засыг нөгөө гушгоор өргөж байдаг шүү. Тэрний бас хамгаалттай юутай бас чи бас гайгүй. Бид нар зүгээр л хамгийн ядар гатаа тэнийг гүйл гэдэг л ядар гатаа гэж үү тийм. Нэг төс суулыг бүтэн тойрж гүйдэг. Орс элчингийн тойрж. Орс элчингийн бүтэн тойрог гүйдэг шүү. Тэгвэл тэнгүүд тэр зандаа дэрэмдүүлдэг гэсэн. Үгүй үгүй. Тэнгүүд чи аягүй гоё. Бүтэн гээ тойрог гүй шүү. Аа. Тэнгүүд багшиг хараа штэ. Багшид холдоо такси өрчөж байгаа юм чи. Такси өрч гэж явж явж такси өрч энэ тал бонгуутал. Аа гүйж өрчөж байгаа чи. Тэр яг тийм үс нэг төс суулгах нэг. Нэг төс суулгах нэрээ тийм юм биш үү? Зайлвал хөлбөмбөгийн талбайг нэг гэж байдгүй шүү. Хөлбөмбөгийн тойрог гүй. Хөлбөмбөгийн урдтай нөгөө яг урдтай нөгөө байшны талбайтай шүү урдтай. Тэр ч хөлбөмбөг. Манай тавчсан болохоор ардтай шүү. Тэр чинь хөлбөмбөгийн талбай гэхэд хэцүү л дээ. Тийм ямар хөлбөмбөгийн талбай шиг юм байх. Яг зүгээр нэр хоос яг хөлбөмбөгийн юм хөш танктай хоёр тийм юм байна. Тэр тоглог суудаа тэндээ тоглодог шүү дээ. Тоглог. Тавдугаар сургуульч юм бол хизэнээсээ алдтай бол. Тэр хөш. Зургуул сургууль тавдугаар сургууль хоёр ч үгүйсэн хөлбөмбөрөө гаргасан сургууль. Тийм. Хөлбөмбөг тоглож байгаа юм байх юм ер нь. Хөлбөмбөгийн шархуу өгшүүлжтэй мундаг багш байлаа шүү дээ. Тийм. Тоглог бас. Тоглолт тоглолгүй байт. Би тэгтээ яг сүгэлт бол байхгүй л дээ. Бацаан багта тоглолоо гэж бас оо баруун жигүүрийн хагас хамгаалагч юм одоо ингэ ботход. Тийм байсан юм л. Би үүд яг хөр фратаар л хийдэг байлаа. За энэ драмын дөрөв рүү орохгүй бол энэ бажи өөргөө ярьсаар байгаа дуусна. За драмын дөрөв рүү орно. Одоо жинхэнэ охин хүн бацдаг дөрөв рүү. Драмын дөрөв бол одоо нэг Монголын жүжиг. За тэгээд энэ рок pop гэж ярьдаг тийм. Энэ хоёр одоо ингэ салбарыг ингэ нэг хэсэг ингэ үл ойлгомжгүй байдалд оруулсан хамтлаг байхгүй юу? Жүжигчд уулж болдгийм байх гэж харуулсан тийм. Тэгээд жүжигчд хамтлаг байгуулаа, клиптэй болоо, тэр нь бүр ингэ хийд болоод хүмүүс хүлээлт үүсгээд тэгээ нөгөө талаараа өөрсдөө жүжигийнхаа дуу, киноныхаа дуу хийдэг болсон тэр модыг бас дэлгэрүүлэхэд хамгийн чухал нөлөөтэй хамтлагуудын нэг байсан гэж өөдөө ойлгоод байдаг. Яалчгүй тэр нөгөө таны тоглосон бооцоо нөгөөх нь юу лээ? Надаар тоглосон. Надаар тоглосон хайр энэ бол тийм. Тэр үед бол тэгээд ирсэн тэр чинь нөгөө 20-од жүжиг юу нэг нэг баахан нэг хэсэг нэг жүжигүүд ингээд бүр хийд болсон шүү дээ. Тэр үзэггүй хүн л одоогоор л нөгөө кино үзэггүй хүн юу гэдэг шиг л тийм болоод зүгт. Тэр үед чинь мань мэт нь одоо нөгөө баг залуу байсан болохоор юу нэг жүжиг юмж гүйцэх юм тал та. Чи юу? Тий. Би чинь 15 тайсан болохоор. Тий. Чамаа 15 тах чигээр 20-од байсан шүү дээ. Тий. Чи 20-од байсан тий. Тэгэхээр би бол үзнэ гэсэн үг шүү дээ. Тий. Чи бол охин дагалаа үдцсэн байгаа л да. Оо, яач гээч тэр бас мөх үү? Тэр юу? Петэрш нь яг анх бооцог бол манай пара найруулаад юм жүжиг уу тийм дуутаа. Яг урд нь ч дуутаад байдаг байсан л унгаа хараг жүжигний дуу бол нар мандахч дуулт юм болдог. Гэхдээ яг тэр нэг жүжигэд тэгэж гоё менежмент гэж хийд болгож ирсэн. Юу ч юм яг бооцогийн юу нас эхэлтээх байхгүй. Тэгээд тэр чинь бооцог манай ганц зүгтэр ах тоглол пара найруулгаал. Тэгээд дана томчуудад тоглож байгаа суудаа багш тийм цай дүр ах дүр байгаа. Тэгэл ганц ч анх дүр ахтай үнсчээд юм клип дотор юм уу хаардаг. Тийм клип байдаг шүү дээ харангай. Зүүдэндээ зүүдэндээ би. Тэгэл манай ганаа чинь од болчихлаа шүү дээ. Тэр яг дөрүүлээ дуулаа гэдэг тиний сарааг юу нэг юм гаргасан. Тэр сарааг шүү дээ. Нэг зэрэг юм бол одоо шууд нэг рүү буух гэж байна. Юу нэг би гаргасан шүү. А ер нь дөрвөлөө алах юм байна гэдэг. Монгол төр төрийн соёлд хоёр хаан амтлаг байдیں۔ Тэр чинь болдоо пара хоёрыг камер дээр болдоо манай пара хоёрыг авсаа дараа байхгүй юу? Төрийн соёлд авсан нараа. Тэр нэг нь камерт нөгөөт нь манай дараа дөрөв. Гэтэ яг тэгээд за тэгээд за би яач л та. Тэгээд явсан за тэгээд янгуута за яа ер нь ингээ гоч болох юм байна гэд гой урам аваа. Тэгээд 5 онд анхны цонгоо тэр хайрын дурсамж гэдэг дандаа орсны дунууд бас бүрдсэн цонгоо спонсор болоод. Тэр үуч нэг тамхины лаан Ландус гэдэг тамхи оруулж ирчихсэн сологсон юм. Аа. Йо. Тэ. Капан.
Тэний менежер нэг хүүхэн байсан маа. Тэр зайлууд яг бид нэг айгүй гоё дэмжээтэй. Угаасаа дараамын гоё жүжигчд гэдгийг мэддэг. Бас хэдэнд нөгөө бооцоо надаар тоглосон хайр тайлгч үгөөс хаалга гудамж гудамж гэдэг манайс нөгөө жүжигүүд бас ингэсэн бас ганц хоёр нэлээд кино минут тоглолцсон. Тэнгүү тэр дэмжээ. Тэгээ солонгосон нөхөр бол захлын бол тамиас танихгүй шүү дээ. Оо окей гэдэг. Тэгээ манай цонгич ивэн тэтгэ. Тэгээд new star тэр үед star гэдэг үг нэ. Хевлэрүүл ингээ хайрсан шүү дээ. Тэнцээ очоод ягаа. Тэгээ тайван бат багш маань одоо бидний хооломолыг тавьж өгөө. Хооломолыг тавьж өгөө. Тэгэл гослаа. Гэтэ бид нар бол яг үнэнийг хэлэхэд бол нэг амар цүм аваад ярагсан тийм бодол байхгүй сох. Зүгээр за яг гоё штеп энэ зүгээр. За хобби хоббигоор. Хоббигоор ч гоё яач. За одоо үнсэн сэлбэргээр. За тэгээд нөгөө аллаа. Паа. За тэгэл тэгсэн чинь байхгүй амтан гаргах. Одоо тэгэхээр чи тэр дөрөнгөө гоё залуу. За тэгээд өөрөөр шиг юм заwaan юм байгаа биш болох ч залуу үзэж гоё байсан. Одоо хоёр хилмэр ийм сайхан цапч байсан байх гэдэг бодлоо. Ус мусчиг ус мустэл байсан байх гэдэг бодлоо. Тэгээд чи энэ ара би өстэй аамаа өтгөө өстэй. Тийм юу байсан шүү. Тэгээд яг сая бол яг тэр бүтэн 100 намрын 6 сар ингээд киноны зургтаа тэр Балдаргын кинотой байхад Балдарга чи өөрөө яаж яахдаа ингээд хоошоо юм сайхан ингээд сэнстэд ингээд хүн байсан юм л да. Тэгээд сэнс лакнас болж ингээд шингэрчихсэн юм нэх. Юу сэнс лакс болсон л да. Бараг юу гэдэм би чи одоо эрхүүд хэд зурга автаар бараг сар шихан байлаа. Увсад 14 5 онлоо. Тэг чи нэгэд ихэнх нь одоо миний зураг шүү дээ. Тэгээд өглөө болгон сэнсч лакт нь гэдэг чи ээдтэй тамина. Үсээс алах юм л шүү. Тийм үү. Тэгээд үс асан нас төлөвж байгаа л үгүй. Чи одоо ганцхан үс лак хордогдод үс лактад явахгүй. 60 хүн чи явна шүү. 60-аад ийм сайн цэмгэр байл бас сайхан байна тийм. Болч тийм. Ахаас нэг хэдэн жил байна тийм. Байна байна. Тийм. Одоо юу юм багтай 5 жил. За тэгээд нөгөө би чи 20 дэх насны үе юм ярьдаг шүү. Тэгсэн. Байж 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 20 дэх насны үе юм ярьдаг шүү. Охтууд охтууд таалаа шүү. Үу сайн. Тэгтээ ара тэр охтууд мөхтүүд ингээд хуйлдаг ч юм бол хамт болохоос өмнө шүү. Богийн үтер зүгээр надаар тохирсон хайр жүжиг тоглоо гарч ихэд цэцэгтэй охтууд үлээг зогсчихсон төгс. Я манай нөгөө хуучуд ярьдаг байсан байхгүй ёо бид чинь ингээ захаа ярьдаг чихтэй зөсгтэй бүсгүй хүртэл амгүй зөсгдөг бинас шат юм бэ гэж боддог гэсэн чинь яг тэр бол амьдралдаа тохиолдсон. За боги өвтөрт бол. За яг үнэхээр захаатай зөсгтэй ингээ тэгээ тэр олон охин ингээ цэцэг барьлаа ингээ зогсож байхдаа яг алийг нэг удаа аваад явах. Ха? Аа гин. Аюу гой охин ингээ цэцэг барь зогсож байл яах вэ? Гэхдээ тэгэл очиод авна шүү дээ цэцгийг авна шүү дээ. Аа цэцгийг нь хүнтэй авчих юм уу цэцгийг авах юм уу? Багш нь одоо байлаа гэсэн байна шүү дээ. Мэдээч юм уу гэж. Тэгэхээр багш өтер чинь юу гэдэг хойлоо тэр өтер чинь гэр бүлтэй, өр хүүхдтэй ханижтай болсон ус чинь бас зэнзүүртэй байна шүү дээ. Тэгээ чинь ч боломж болоод аваа явчих чинь. Яг хаа чиний үнийг тагуулж байгаа юм. Аа. Тэгвэл давшлаад байгаа шүү дээ. Заавал тэгж хэлэхгүй. Заавал тэгж хэлэхгүй шүү дээ. Гэхдээ ерөөсөө оруулахгүй бол болохгүй юм шиг ерөөсөө. За яг эхний тоо хэдэн танилцсан юм? Оо битэр чин 90 эртнийх үү? Эртнийх юм биш. 60-аа хүмүүсд ярьж штэ бид. Одоо бараг суугаад 30 жил болж байгаа юм штэ. Одоо 25 жил болох гэж байна тэр. Манай том хүүч 23 таа штэ. Оо тийм үү? Тийм штэ. Бараг натач юм штэ. Хаач амир орж ирлээ. Манай гурван хүүхэд их сонь. 10 жилийн зайтай төрсөн. 23 13 гурав юм уу? Тий. Гоё байгааз. Пүү. Сонь байгааз. Ой, яста сэний мэн. Гэтэл тэгэл чи юу вэ? Энэ нөгөө үрийн шиг юусэн 10 жил нэг удаа гарч ирсэн юм. Өмнө нь ягаад чи тэгэл яатсан бэлээ. Манай магна хүрч. Манай баг чи бол юу? Манай нэг яг 40-д төрж байгаа байхгүй. Тэгсэн чин манай маскын гошингийн магна хүр. Одоо миний хүн 50-д дахиад шач. Тэх юм бол алдар тэх болно. Алдар бичих болно. Сахаа 10 жил зүрхтэй байх юм шиг. Нүгс амарчтай босхой. Нэг бол гоё нэ. 23 10 яг ийм л нөгөө одоо бидний хувьд ингээд нөгөө 40-д төрөх 50-д төрөх гэдэг ойлгомжгүй байгаа. Сая бид нөө солонгост явход байж тэ биднийг ингээд ухтаж авсан ани 51-тэй байна аахгүй. Тэр хүн гэсэн чинь одоо нөхөрттэй болж хүүхдтэй болох ирээдүйн төлөвлөгөөний талаар биднийд ярьж байгаа аахгүй. 51-тэй байна. Тэгээ тэрийг бол би нэг 40-тэй байна л гэж харсан. Чиний үе юм л гэж. Би чинь жоохон 23 таа. Амгаг юу? Амгагаас 50-ийг тэлж байгаа амгаг хэлэг үйлс. Тэр их нэртэй танилцсан айх юм бол бид төр чинь 90 таван он танилцсан биш. Хаашаа би хэдэг үстэй бич. Гүү 10 жил байх та. Харин чи зүгээр баг бидний бодлого үйд юм шүү дээ. Тийм тийм харин тий. Наач нөгөө нөгөө тэгээд нөгөө 3 сонсож ирсэн нэг юм биш үстэй. Биш биш. Манай хэдэн юу нэг дөрөв оруулах. Маза 36 дугаар суулт өссөн. Би ч нөгөө Эрдэнэ салд очсон байсан шүү дээ. Эрдэнэ салд байх та юм уу? Илж байгаа юм уу тий?
Тэндээс гаралтай юм биш үү тий? Тий яг юм биш. Манай аав ээж тэнцээ нөгөө 100 ингээд хөдөө зүслэнтэй гарна л да. Тэнгүүт одоо миний ирээдүйн хатмууд уу одоо манай хатам аав ээж гур охин дагуулад очихгүй юу 100 амрах гээд манай аав ээж дэр. Тэгсэн чинь гур хөөрх охин ирлээ. Тэгсэн тэрний дундх нь миний ихнэр байж таарад. Дундх нь илүү хөөрх юм байна маа гэж харсан. Тэгэл танилцаад тэгээд илүү мэлүү гэдээ бас. Тэ дундснаас ихчдэг хор юм байна. Тэгээд би ч нэг яг Эрдэнэ сантын 10 дугаар ангид Эрдэнэ сант сурж байгаа юм чинь. Тэгээд яг ч та жинкэн тэгэхэд цахаагаар. Өөр юм байхгүй шүү дээ. Өөр юм байхгүй шүү дээ. Утсаар ярина. Утс нь холын дуудлага шүү дээ. Баану! Аа, баану! Ийм үе нөхөхгүй дээ. Тийм үе юм дээр бол арман чигээрээ үсэхгүй шүү дээ. Яаж үсэх юм бэ? Яаж үсэх юм бэ? Чи сай! Яг тэр юм чи тэгээд өнөөдөр орой гэсэн. Юу нэ гэсэн чи өнөөдөр орой хоёулаа чи дотгож өмс бид гуцаа. Манайх шиг бас юу манай аав ээж чинь сумын төв айлбартаа гэрте юутай утастай. Нөгөө сумын төвдөө бас цөөхөн байдаг хэдэн хоёр дахь байшингуудын нэгэнд амьдардаг тийм байхгүй. Тэгээд гэрийн утас дуурсан чинь авсан чинь манай их нөгөө холбоон дээрээс залгаж байгаа шүү дээ. Төв шуудан дээрээс иржээч заавал залгана. Төс тийм шүү дээ. Хот хооронд залгадаг. Гэрээсээ ингээд шууд ярингж байхгүй шүү дээ. Аа тэгээд би хот ирэхээр юу гэрийн утасаараа яриад. Салаа байсан уу айгуулсан? Үгүй манайх салаа биш. Чи тэднийх? Салаа биш. Одоо шинэ утас санд 68-12-10. Манай эхнэрийн гэрийн утас. Нидрэ бол утас 68-12-10. Манай багтрын утас чинь 32-тай. 32-58, 39. Тэгээд тийшээ. За тийшээ тэгээд баян хараад ихлээс тээ. Оо тэгээд эхнэртэйгээ би чинь манай эхнэр 9-р анги би 10-р анги гэхгүй юу. Тэгээд нөгөө ороо. Тэгээд яг дунд нь сууж дороод дунд нь бас битэр салж малаад нөгөө муудсан шүү дээ. Өрөхж байгаа хүмүүс ч. Тэгж үгээл салж нийлээд ингээл явж байгаа л тэгэл 3 дахь курс тат би авалцсан доо. 3 дахь курс тат авалцсан байна. Авалц тээ. Эрт ап болжоо. Тэр юм. 21 дахь ап болж байгаа ч би. Тийм ээ. Эрт ап болон дээрэс нь нөгөө жүжигчдийн мэрэгжил, хатуу мэрэгжил гээл тээ. Тэгээд нөгөө цалин бүлүүнд хүрээг байгаа. Тэгээд хүний амьдралд ер нь бол бид ичсэн блогер ярьдаг дандаа нөгөө инээд хөөртэж агалтаа үе гэж явах хүнд уналтын үе, тосорилтын үе тий. Ер нь хоолгоо хонох үе ч байдаг штэ. Тэр бүхний гэр бүлүүд давж гарч ирээл эцэст нь ингээд нөгөө амьдрал сайхан болдог гэдэг шиг. Яг тэрд хүүхдүүдсэн тэгээд тэр үе чинь цалин бүлүү гэж байхгүй нүү. Ер нь бол тэгээд яра 2 жил жүжигчний мэрэгжил гэр орноо харагдахгүй. 2 жил шахам одоо парабоги би минус чинь цалингуу театрт ажилласан хүмүүс шүү дээ дагалдангаар. Тэр 2 жил яа цалингуу ажилладаг. Гэхдээ яг нь нэг тоглолтод орох юм бол нэг тоглолтны олонний хэсэгт орох юм бол 30000 төгрөг авдаг заа юу. 20000 гонд шүү. Олонний төрт орох уу? Олонний хэсэгт орох шүү дээ. Тэр үед тэр үед чи 50000 төгрөг чинь зүгээр л цэцгэл мөнгөс юм шүү дээ. Хоёо яг 20000 гонд шүү. За энэ 20000 гонд чигтэй 50000 30000 төгрөг хэр үлдэнгүү. Нэг мөнгө шүү дээ. Яаж байх юм бэ? Яаж байх юм бэ? Яг нь 20-30000 бол их мөнгө энд орчдөг. 2-3000 ч юм бол яаж яах юм? Тэгээ бид нар шахах яг чинь театрын яг нэг плед 2000 байсан шүү дээ. Аа тэгэхээр тий. А тэгтээ театрын плед 2000 байхад манай бооц шууд 100000 болгож шууд ингэж жүжиг тий. Жүжиг. Тэгээ бооц жүжиг. Тэгэж юу цензуу тогтоогоо. Тэгээд 50000-аар тогтчихсан баг. Манай надад төрсэн яарч 2001 он 50000-аар плед нь олдгоо ин гэдэг байл шүү дээ. Тэгэд сард шүү дээ. Сард. За яг манай тэр бооц надад төрсэн хараа бооцод би тоглолоо нэг тоглолтын 50000 авдгуулсан байхгүй. А за. Нэг бол гол дүр нэг. Яг 2000 оны 50000 гэж бас мөнгө л дөө. Мөнгө шүү дээ. А надаар тоглосон хэр тоглолт бас нэг тоглолтын 50000 авдгуулсан. Тэр нь болохоор нөгөө хувийн гэрээ жүжиг гэдэг. А яг театрын үндсэн жүжигэд олон нэгт орох юм бол 30000 цаас л авдаг. Тэгээ араас сард 4 хүн удаа тоглосон зав театрын жүжиг. Тэгээ 4-3 12000 цаас манад яаж амжирах юм бэ? Зэр үед яаж хоол 500 төгрөг гэсэн гал бод. Инстаграмс таны газар дөрөөр дэх хоол 500 төгрөг гэсэн. Тэр 30000 төгрөг шүү дээ. Тэгээ сард одоо бидний яг авж байгаа одоо театраас авж байгаа үндсэн цалин гэсгүй байхгүй дагалтын жүжигчтэй авж байгаа үндсэн цалин 12000 өсрөл. Театрын яг үндсэн жүжиг тэр үүдээ хаан түүх мөнх гэж жүжиг тоглодог байсан л да Ричард Уург гэдэг. Тэдэрт бид нар дандаа олон хэсэг шигтэн л орж тоглоно. Тэгэхэд сарда тийм олон биш шүү дээ. Одоо сая юу гэдэг дараалаа 100 юм уу тоглоно юм бол гэдэг амар байхгүй шүү дээ. Сард 4 тоглоно яваад. Тэгээ дөрөв тоглоход чинь нэг тоглолтын 3000 12000 цаасны үндсэн цалинтай байна да. Тэгээ цаашгаа юу ийнэ те? Тийм тэгээд тэгсэн мөртөө манай чууд өөрсдөө дараагийн урлагтай юу? Унш тийм болохоор залуучууд бид нар өөрсдөө яг бие дааж юм хийх хэрэгтэй юм байна. Энэ ховын жүжиг, грэч жүжиг гэдэг юм. Тэгээд тэгж гаргаж ирчихлээ шүү дээ. Тэгээд бооцоо хийгээ. Тэгээд надаар төгсөн хариж чигээ.
За тэгээд тэр тайчч үгүй саард гудамж. Тэгээд тэрнээс өөр мөнгө аваад тий. Тий, тий. Тэр чинь тэгээд тэрнээс өөр мөнгө аваад. Би нөгөө нэг юу их яг ингээ асуух гэж байна нөгөө. Тэр чинь ингээд мишн импасибл байгаад байгаа байхгүй. Сарын 12,000 төгрөгийн чалин тий. Тэснэ ингээд ихнэр хүүхдтэй дайлууж аа болц өрх гэр толгойлц ингээ одоо амьдрах нөхцөл ингээ харагдахгүй байгаа байхгүй. Тэнгүүд юу гэхээр өсөглөн илүү сэтгэж эхэлдэг гэдгээс л яг юу гарч эхэлж шүү. Тэр чинь яг тийм байхгүй. Өсөглөн өгсөн машин тэр юу ч байхгүй. А тийм манайх чи хамгийн их парал машинтай болж байгаа. Пара яг нэг найруулж гэдэг чигээс арай тэндэрх байдаг шүү дээ. Тэгээд нэг гоё саард экселтэй болоод тэгэл тэр нь сүултээ акцент болоод араас нь би нэг элентра аваад боги эби нэг бас цагаан акцент аваад боги болохоор буруу үлтэй нэг хөрхөн механик корола морол аваад тэгэл ингээл эхэлж байгаа юм да 2001 оноос эхлээл. Цөмрөө ингээл хийгээл эхэлсэн. Яг үнэн сая ялт зүй хэлдэг. Тэг өнсгөлөн хүн илүү өөрөж илүү сэтгэдэг гэдэг. Тэгэл өөртөө ядж яхад энэ юм дагуулгатай дуртай хайртай тий. Тийм дуртай хайртай гих л байна. Тий, юу ч дуртай хайртай даа тэгж явж байгаа. Энэ бол нөгөө амар хайртай байж шүү. А тэгээ мэдээч нэг нөгөө ихтер хүмүүс юм бол нөгөө ар гэр аа биш нар нь байсан тул даа гайгүй байхгүй юм. Тийм тий. Тэг бол одоо тий богийч хоёр жилчэн том охин гарцсан байсан. Парагийн том хүүхэд гарцсан. Эби мал арай хүүхдтэй болж амжааг. Тийм. Ер нь шинэ ботхор бодлоо. Ер нь үнэн шүү. Одоо ингээд урлагийн хүн болон гэхэд ер нь л хинхэл эцэг ихчүүд нь шүү дээ. Яа гэдэг л үн шүү дээ. Тэг шүү дээ. Тэг үнэ үе. Яах вэ? Цагцал байхгүй. Тэ? Дөрөнгөн тоглож байгаа хэрэг. Үгүй мөнгө олдохгүй. Тэгэл ингээд а төчний хав нөгөө яг театрын одоо улсын жүжигэн дөрөнгөн тоглож байхгүй. А тэнгууд бид нөгөө надад тагуулсан харьч. Надад тагуулсан харьмарч юм бол сая юу яг тоогоор яах вэ? Тамхгүй төрөөс хамаагүй их тоглосон жүжиг байхгүй. Киноны сиан. Хүмүүс киноны сиан шиг гүстэг байл шүү дээ. 14, 16, 18, 20 цагаас гэдэг шиг. Өдөрт дунд нь юм гэдэг ийм олон өдөр 4 5 болохоор ядар нь үгүй мартан цасан тийм байх уу? Хольц солих юм уу? Үгүй гайгүй. Зүгээр яг хуу нариусчсаа нууж нэг жоохон купертх юм. Тийм бол гарна. Нариусч уулахгүй. Үгүй тэрийг яг ерөнхий нариусч гэдэг юм уу? Одоо яг тэр утхаан жүжигийн нариусч бол жүжиг батагдаал нээлттэйс юм бол тэгэл хаяа штт. Гол нь бүх тоглолтын үзэд авахгүй штт. Үгүй штт. Одоо тэгээ хөтлөх нариусч буюу туслах нариусч тэр л хянж явна өгөх гэсэн ш. Тэгээ тэрий чинь тэгэл одоо боги ганаа бид угш надад төсөө хараа бол ингээд одоо хэдэн мянган удаа төгссөн бүүмэд чит. Яг үндэ тэр хөдөө мөдөө орнотгоор ингээд тоглоход чинь өдөрт тэр дөрөв тоглолт байсан гэж боддог яахаас л. Залууч байж та. Тэгэл яг ялт ч нөгөө ядарн суун тэнгу тэр чинь сүулдэ эн чинь юу болдог байхгүй. Одоо нэг урлаг гарт урлаг чи томхонод хаашийн те. Юу нэ тэр их жоохон схемчлэл явчих болдог байхгүй. Одоо бол өвдөр дүр толох юм шиг өвдөгний нүдээр хатдаг юм шиг шүү дээ. Тэ. Одоо юу юм? Одоо тэ надад тоглосон харьч юм уу тэр үе нэг бооцоо моцоог одоо ингээд тоглох юм бол юу нэг хоцрогдоогүй байх уу эсвэл арай өөр байх уу нийгмийн өөрчлөлт. А надад тоглосон харь бол яг тэр үе чинь дүмж 2001 оны жүжиг хоцрогдсон. Тэр үе чинь гар утсаа яг чөөхөн байсан юм шүү дээ. Тийм тийм. Одоо манай боог ч тохир бүүгээд аяг үгээгүй яд нөхрийн дүр тоглолт байхгүй. Тэгээд нэг цолмон тамир үе ганц зөхийн гар утсыг үзсэн. Баримгата яа гар утсан ёо ингэж л гар ус байрж үзтiin байсан байж байж гэсэн тим тексттэй жүжигч шүү дүр. Тэгээ одоо бүр чинь одоо л юм. Тэгээ одоо харин зүгээр ёо фейсбુક гэдэг юм эсвэл яа инстамста одоо ингэж гүйл юм нөхөс одоо тэгэхээр тийч яг тухайн цаг үедээ залуулах юм бол өөрчлөлт хиймэн юм. Тэгээ өөрчлөх юмнууд яг орчин үедээ яах хэрэгтэй л. Юу нэг юм 50 идэж үжиг гэсэн тим юм санаа яг ядаж үжигчтэй өөрчлөлт ч юм уу залуучууд. Тийм баг. Тэмүүрэл тэгэл дуусна юм тий. Яг гоо тэгээд энэ сайхан гэтэл юу энэ хэд хоногийн өмнө Хөвсгөл аймагт аймгийн театр тавьж байгаа сөхтэй байлаа надад төсөө яриг. А тийм үү. Тий эн чинь бас нэг бүр кино болоод бас гарсан шүү дээ залуучууд кино хийгээл. Манай Мишка тэр гол төрөлд тоглосон байх юм да. О тийм үү. Тий тэгээд тэр кинонд залних яваагүй хөө. Хамар мохэл тийм. Манай Мишка тоглосон байх гэдэг юм шүү дээ. Тэгтээ нэг юурээс болоод явсан гоо. Мэдхгүй оо менежмент үү эсвэл киноны хийцүү юу те. Кино чинь юм гэхдээ гүн дүр нь хит болгох гэж юу нь бол юу юм шүү аа юу юм шүү юу нь менежмент давхар бас яндаа оны бас асуудал байдаг юм шүү дээ яндаа байна тэгэл байж би одоо би нэг гоо тий байж би нгацаа авах спонсоруудаа ярих гэдэг юм да чи баярлахад ах юм за та хоёр хоолоо идэж ийж тэр оронд спонсоруудад байна бажиалогийн байнгын хамтран ажиллагч тайлагч тэгээд уухаас өмнө уусны дараа өглөөний тавал шаардлага гэдэг зүйлийг мартаж болно гэж амгын нэр үүсээ. За тэгээд өнөөдрөөс эхлээд бидний хичнээ танил бас орж иж байгаа. Баажи юу? Шар сүний ундаа гэдэг нь шүү дээ бид нэр. Шар сүний ундаа бид нар энэ манай монголчууд Vitafit компани манай өөрсдийн бас нэг бол
техник технологиор гаргаж ирсэн. Тэгээ хамгийн гол нь бид нар ундаа тий наадахнаас нэр ооч. Энэ бол хамгийн гол нь уух бүрт бид эрдэс бодис авчиж яадаг. Тэгээ хамгийн гол нь ч нөгөө эргээгээд уудаж тий. Тий. Харж байгаа. Амтны ихгүй. Тэрэс нь чим 10% нөгөө вэ протеинтэй нөгөө уухтай. Тий. Үгүй ээ стоо. Өнөөдөр байнга уудах хэрэгтэй. Ер нь эрүүл мэндийн 50 хэрэгтэй шүү. Айгүй шүү. Чаг чаг мохтой юм уу тий. Тий чагтай. Манай хойгоо энэс ороод нэг дөрвийг угаал гүйл гэдэг шин. Гид зайгүй сайн цэвэрлэн. Энэ турж мурах гэж байгаа юм байна. Айгүй хэрэгтэй. Тэг хуяа ягаад болов? Энийг төвөнгөр дараалаад хамж. Миний амин дэм бол ганцхан чи. Миний амин эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаа хайрттайгаа амтлаарэ. За манайха нөгөө Монет гэдэг брэнд мэднэ. Оо yes. Эртээрээс Монет гэдэг брэнд лсэн шүү дээ. Байлгүй дээ. Тэгээд тийм манай өнгө цугт гэдэг мөнөө лөө. Тийм Монет. Тэр чинь 89 он анхны нөгөө 19 инч хар цагаан зургатыг хийж байгаа. Тэгээд 90 он анхны одоо 14 инч 20 инч нөгөө өнгөд юм. 14 21. 21 гэдэг тийм өнгө. Чи ямар сайн. А чи ч тэр үнэ үүш тэгээд яг орж игтэн л байжсэн байх тийм. Номч яг энийг нөгөө 2000 оноос эхлээд яг одоо номч оруулж ирээд ингэ зарж юм даа. Бидний одоо Монет бараг хүн болгоно мэдэн шүү дээ. Тэгээд болгосон. Тэгэхээр жоохон багт л та манай биш тийм манай реклам байх гараад. Тэгээд өнөөдөр манай энэ юугаар спонсор болсон манай орж. Одоо манай бол бас тэргүүлэгч одоо цахилгаан амбарааны одоо брэнд болцоос маш олон жил ингээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг бас хилмээр байна. Би бол одоо гэхдээ манайлын тогтмол урцсагч олон залгуурыг бол байна. Аа нэг юм даа. Тий, ерөөс урцсагч дээр бүр яг чухал нэг юм яг бол нөгөө яг тэр нөгөө стандарт биш урцсагснаас болж гал гарах амь нас тэх то маш олон тийм зүйл болдог. Тэгээ ялангуяа тэр нөгөө хойд нөгөө юу гэдэг гэр оролцох гэдэг юм уу нөгөө тогны хүчтэй хүчтэй байдаг газар. Эксэж багас. Тэр нөгөө гал хамгаалагчтай өөр дээрээ амийн сайн одоо яг хамгийн чанартай ерөөс урцгч монолийн урцгч нар байдаг гэдэг. Монолийн хэсэг яг зүйл лээ. Монолийн урцгч нэг тавхан авч хэрэглэр гэдэг бас хилмээр байна. Би сая энэ жил бас юу ном электронс шүү дээ. Тэ номоос юу авсан юм л байсан л да өгөөч. Монол авсан 37 инчиг авсан. Биш нэрээ сая нөгөө юу н оюуханы ак тийм хатна битэрч нь үйлүүлж шүү дээ. Миний үйлд байхгүй. Тэр тийм үү? Атнагийнхаа тэр нөгөө оюухны академийн аюу академик нэг франчайз эрхийг би одоо худалдаж аваад. Оо за. Эхнэр маань одоо нэг салбарын баруун дөрвөн замгийн салбар нээсэн. Тэнд сая жилийн эсэлтэ аваад манай эхнэрийн манд оюун цэц гээд өсгөө одоо хүүхдийн ордонд бас нэлээ олон жил англиний багш байсан. Одоо сургуульт нь бол тариуцсан. Тэр хоёр манд одоо тэнцээ яаж. Тэгэхэд би өс яг жинхэнэ монолын 37 инчиг авч нөгөө Төйхөн актемч дандаа им одоо ч нэг самбар мамбар гэхээс илүү юм даа. Юу бас дижитал болсон шүү дээ. Зана зургатаар ингэж юм хийдэг. Тэгэхэд ястай яалтчгүй өнөөлөх юм авсан шүү. Тэгээс нөгөө хөргөгч нөгөө бүх нөгөө цахилгаан бараанууд хамгийн хямдхнаар бас компьютерос мөнөөд юм байгаа шүү гэдэг. Тэгээд юу яцхгүй да та сайн нөгөө хувийн сурчлагаа явуулсан юм чинь нэмэл мөнгө өгч чараа за. Тэгээд хувийн сурчлагаа гэсэн юм өрхөө явуулчлаа те. Яам чи юу битүүд хэдгүй гэж. Энэ үн чинь сурцсан байгаа л да. Юу ер нь надаар то түрүүн аягүй гоё байлаа шүү дээ. Би ч өнөө пепсинд л дуртай л та. Орж яа нэмэр зү нэмэл. Юу би ярага жоохон. Би нөгөө түрүүн ярьсан нөгөө урцсах залгуур гэснээр яг 7-р ангид байхдаа би ингээ анхныхаа охинтойг анхны найз охинтойгоо үргэжжилээ. Хэдүгээр ангид аа? 7-р ангид аа. За энэ 7-р үт юм за. Тий. Тэгээд гэсэн чинь гэрт нөгөө чи орсонд нь уулзаа зогсчихсэн чинь шинэ жил үеэр ахгүй. Гэрээс нь гал гараад гад ууднер нь уулзаа зогсчихсон шүү дээ. 3 дахь төрлөө 4 дахь Крест гал гараад яваа орсон нэг ёолкны мотны шатаад нэг залгуурнаас болоод маш чи шууд ус. Тэгвэл би чинь амар баатарлаг бол орж унтраах гал нэг угаанд цохогдоод буцаж гарч байна гэдэг. Өвгийн юм болсаа илгээж ирчихсэн. Тэр гин санаа. 7-р гэл юм уу? Тийм 7-р. За би юу ямар хоёлоо юугаа зочноо гоё таартаа байли. Энэ бол манай хотын хамгийн гоё таарт. Надад тэр вайн аадаг ч байж би бас хөндгөлж. Энэ вайн. Йоо вайн машин таарт шүү. Энэ бол хотын хамгийн гоё таарт манайха. Тэгээд десертэр бас дайли. Вайн гинэ цаа. Өөрөөр хэлбэл дураар аав. Өөрөөр хэлбэл холын бандаг гин утгах гэж байна. Сосгом бол. Ий зүгээр бол. Өөдөө вайн аадаг. Өөрөө вайн гэж таарт авах юм байна уу? Тий. Юу ягаад за тэр нэг баажи гэж нэг юм 2-р сугар руу оруулах гэж ядаад хүний гоё ярианыг дуусгаад авах юм даа. Тэгээ драмын дүр гэдэг нөгөө тим амжилтны хүрээгүй юм гэж бодож байгаа. Үнэхээр яг ингэ нэг би нөгөө хийж болсон гэж яриад байхгүй. Одоо хүртэл бидний юу чинь энэ дуу хүмүүс дээр зонны өдөш гэдэг чинь. Энэ чинь одоо хүртэл сонсоход стил гоё дөө хөөрөө яваа штэ.
гаан байхгүй тийм. Тэр чинь нөө юм олон жил амьд сонсоход амьд дуу бүтээгээд байгаа чинь сайн чанартай дуусан байж тийм. Наадах чинь бид дөрө хард түмний хийд гэдэг байсан. Үнийг маргангүй. Маргангүй ээ маргангүй гэдэг шиг. Тэгэд ер нь одоо яг шудраг эндээ гэрэхэд ер нь тэгэд тийчээс хажуугар нэг ер нь анхул чинь ихтэй чиний нөгөө мэрийн санаанд бол нэг дуучин болчих гэсэн дэч байгаагүй юм биш үү? Жохон. Тэрийг наадах чинь гэдэг. Алин. Наадах. Энэ өнөөдөр яах вэ? Бүтэн байл чинь өнөөдөр. Аа тэгэд чи юу тийм нь бол мэрийн санаач юм бол нэг дуучин болсон дэч гэсэн дэ төрөөг юм биш үү? Хажуугаар нэг жоохон мөнгө хийж гэдэг. Ерөөсөө тэр л байхгүй. Ерөөсөө тэр шүү дээ. Тэгэд юу анхны цомог хөвлүүлээд тэр юм талигаас аваахаа манай заяа ишрэх нэг клип, хэрогийн баатраагаар нэг клип, ингээ сүхтүүлдэг клип байдаг шүү дээ миний. Тэр мэрийг хийлгээд ингээл тэгээ би өөрөө бас даваахад яаж байгаа сэрчмаатай хамт дуусан дуу. Чи чинь өөжийнхэн дуу юм байл шүү. Тий. Гэхдээ тэр чинь ингээс бид нар яг дуугаа бичүүлэх гээд бичүүлээд би тэр чинь нөгөө Бахтаврт очсон гэх дуулдаг байсан байхгүй. Тэгээ анх юу ягаад энэ дуу усыг гэдсэн чинь сэрчмээ орж ирсэнэ. Хүш энэ үгэн гой дуу мэт. Гэтэ тахилт баахгүй юм байна шүү. Тэгээд тэгээ тахилтын байдлаар хийлгээд тэгээ бай бид нар ууса юу н програм хийжсэн. Тэгсэн чи дараа нь бүр сүлд өөжийнх тэгсэн шүү. Би таа би энэ тэр сэрчмээ ибээний дуулж чадав. 7 дугаар ангид байхдаа орсон зохиож ирсэн тий. Тэсэн дорш нь. Наа чи миний 7 дугаар ангид зохиож ирсэн дууш. Миний дууш гэсэн чи хүмүүс бүр хиний зохиолч юм мэдхгүй нь орсон дуулдаг орсон дуу. Орсон дуу гэж явахгүй шүү дээ. Хин зохиолч мэдхгүй чи өөжийнх 7 дугаар ангид тэр зохиож ирсэн юм лээ. Тэр төрцөн юм байна шүү дээ. Тэгээ гойд шүү дээ. Аймаг гойд шүү дээ. Төрцөн юм байна. Тэр ч гойд. Миний сэтгэл тэр ч гойд. Чамд хайртай миний сэтгэл тэр ч гойд. Үнэхээр гойд л. Тэсэн чи анх 7 дугаар ангид байл зохиож ирсэн юм лээ. Тий. Юу нэг нэгээр хараадсэн чи юу нэг одоо мундаг мундаг хүмүүс чи юусо 7 дугаар ангид гитар дараад 7 дугаар ангид охин арай л юм чи. Пошаны бодол орж ирэв лээ. Тэгэд чи 7 дугаар ангид очиход гал мал унтраад юм чи. Чи ч яаж гал мал унтраад. Ийхгүй. Юу 50,000 хөвлөөд цомгоо бас гшуулттай. Тэгээд 500 зарагдсан юм. Тэгсэн чи 50,000 удаа зарагдаад. Шок гэж. Тийм бүр дуусаад. Тэгсэн хэдээр 50,000 гарч ирж байгаа. Сэрэмж ах сид 2000 чинь 5 онд шүү дээ 2005 онд нэг жоохон хямдэрсэн шүү дээ үнтэй очоод хямддаг уу яахгүй тий хямддаг 5 4 5000 ном тастайх нэг нэмэх асах масханы 3900 болгоод тий тэрний дараахан шүү дээ тэрний дараахан ч манай бид ч гэсэн хямдлаа нэг 4900 ч болоо 5000 мянган цаал болж тий бүгд ирэх 5000 болсон тий тэгээд шажигсан шүү дээ шажигсан бид гэсэн урд тас авсах гайгүй хямдхан орж ирдэг гэсэн үг юм ба шүү дээ чинь тэгээс та шажигнаад үшээ гэдэг. Тэгээ одоо бид нар чинь ч аад юм биш үү? Тийм. Цаг гэсэн уу гүвшээ. Бид ч аад юм биш үү? Юу 2006 онд 2 сард UB Past цаг аваад тоглолт яваад онон дэх онон батах нариулж. Зохиож нариулаад яг аймаг хөөрхөн мүзик хийсэн байхгүй. Бас 2 өдөр цөм. Тэгээ зайлвал хамгийн амар манайс өнгө гин бацанаас ч нэр. Ерөнхий ивент тэтгэгч нь тэр үед нөгөө хадгалам зөлийн оршоо байл шүү дээ. Seven Boys гээд манай Chappie-ийн Gilada Seven Boys гэдэг. Тэдний хадгалам зөлийн оршоо зал манай захирал нь тэр үед нөгөө Баянмөх гэж залуусан байхгүй. Тэгээ тэр чинь манай тоглолтын бүхэн ивент тэтгэж байсан. Тэгээд эхний тоглолтын дээр нөгөө спонсор зарлахаа мартаж. Яаж дүнхүү хөрнүүлчих ёо. Яг нөгөө театр мэтэр чинь манай театрын захирал махрал сувдаа агш маш баахан ийм оо хадаг сүвтэй мүүтэй гарч ял манай театрын залуушууд инглиш мэгтэй гад тайз нэг гэсэн чинь тэр мэнгэн хөөсөн баахан зур мөрөөр хавчих ерөнхий спонсор руу мартааш нөгөө гомдоош хагаад баахгүй л гэж олорсон юм болсон ёо тий хоёр дахь төгөл төрнөөр ингээд өөрчлөлт авсан гүү юм уу баг ингэж ингэж алгуулж болоо гэсэн алгасаад юм баянагаас айн гомдоос шүү тий тэгээс оройд ортол яч тэгвэл ямар дракс таа даа бид нар ёо чамаа нөгөө ингүүл нөгөө болохгүй шүү дээ тэр таа нэг дүрүүлээ байж тээ дүрүүлэнгүүд хамгийн анх энэ нөгөө санаа гаргасан юм чи гэж жоо арай ахиу ахиу хавд үзсэн үгүй ёстой тийм байх манд яг яг 20 дээр хатвар нэг үх хавд үзсэн таадас тээ өө явна харин яг юус одоо сайн дүрүүлээ чи яг 200 200 юус наад үн ч юм бол тэггүй шүү дээ наад үн ч юм бол манах манах хэлээ шүү дээ манах манах яг юм лүмэн амтгаас та гац юм чи яг чи сая юу өөр шиг болж байгаа би албаар нэг цас явуулчихгүй хамтлаг бол хэрвээ нэгэн тим илүү байх юм бол тэр хамтлаг тарна шүү тарна шүү ерөөс тийм ихгүй болно шүү дээ хизээ тэр бол ер санхүүгийн юм бол тэр танах бол гурлаа юм чи юу юм ба шүү дээ биш манах чим дүрүүлээ юм чи нөгөө дижит дижит тэгэл яг таарна тэгэл я таарах тэгээ дэрэс 10% заавал хамтлагийн фондод бас үлдээ тэг харин гурлаа учраас би яг тэр хийсэн 30 гэдэг те 10% үлдээх тэрийг фондод хийж болно шүү дүү дүү авна шүү нөгөө дижит дүү манаа дэрэс 10% ахаа дэрэс нь
фонд нь заавал хийн. Бас дүрмтэй дүрмтэй. Том том дүрмтэй. Тэр чи дараагийн уран бүтээлүүд дээр тэр мөнгө хүлээс ингээ мөнгө хагаад явчихсан. Тэр өөрөө фонд сүмгөрөө дуулах юм гаргасан зүйл л дээ. Тэгтээ сая үнэхээр татар танаа хоёр шүү дээ. Гоё хуслаа шүү те. Сайн байж байгаа. Тэр ургийн баяраа сайхан ясаа. Ургийн баяраа. Ургийн баяраа. 80. Гэхдээ танаахын бод ирэхгүй шүү дээ. Харин дэ очиагүй л танаага дэмшил дээ. Тэ. 80-ийн доныхны ургийн баяраа баг болчихлоо. Ялч гэдэг тийм ээ. Чи би тэрийг 60 70 дөрөхийн оруулаад байгаа юм тийм. Өмнө 70 80 дөрөнг гэдэг шүү дээ. Үгүй үгүй. Ерөөсөд 40 50 60 70 80 ирэхгүй. Тэгээ 2000 ч өөрөлдөг. 60 70 80. Тэгээ 2000 гон гэж өгдөг, үгүй юу? 2000 10 гэх юм уу тийм. Бо 2000-оос хоошоо уулах хамаагүй болчих. Хамаагүй болчих. 2000-оос хоошоо. За. Чи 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 60 оноод дөрөхийн тоглолт хамт явчих. Багыл манай аав ээ чи үхэр явчих. А бид чиг 80 ир гэдэг. Бид ихдээ 70 оноос сүүлэх шүү бас. Яах вэ? Дундуурч биш. Яаз ихэрч сүүлэр шүү гэхдээ. Тэгтээ магтчихж байгаа юм. Тэгтээ 70 оноос тэгээ шүү. Сүүл бүрч сүүл 79 мөс биш шүү. Биш юм шүү. Тэг. Дундаа цаад гэж хоёлаа ярина шүү дэрийг. А дундаа жоохон хаашаа шүү явах гэж. За нэг ганц жилиг юу сүлхээ. Тэг отож тийм баггүй. Тэгээ сая 80 90 оныхны бол бид нар ургийн баярыг хийгээд гоё тий. Сайхан байхлаа тий. Танаага чи бас нэг очихгүй байгаа юм бас бацаа нарын юмд очихгүй өдр гэдэг тий. Ари жоохон бас ирэм цаа. Ирэм цаа. Танаага чи одоо хинийхэн ургийн баярыг танах одоо юу вэ? Ямар юмд очих юм бэ? Одоо тэгэл камертон номын тас тэгэл очих байх. Тэгэхээр л очих яг ургийн баяр дээр очих юм байна тий. Тануухынс чи одоо гэхдээ нэг хэр юм насчд босч гайгүй байгаа юм тий. Гайгүй шүү дээ. Явчих инда. Хол насны зэрэгтэй юм шүү дээ. Их хол насны зэрэгтэй бол ийм яриад байгаа шүү. Хоёр хормын зэрэгтэй. Хоёр насны зэрэгтэй. Бүхэл бүтэн generation. 10-аад гэдээ явчих. Тэ тийм ээ. Англиар decade гэдэг. 80. Бүтэн 10 decade. 70-аад он. 70-аад онд юу болсон юм? 80-аад онд тэгэхэд юу болов чи бод? Бүр ихэд бүр газар тэнгэр шиг өөрчлөлт болсон байна 70-80 он. Чи тэгтээ яг 80 оных шүү дээ. Яг 80 оных. 80-аад л та. Наяд гэж би 80 өсч байж болно үстэ. Ерөнхийдөө та явчих чинь юм биш үү? Наяд л та. Яа. Та наяд байх. Наяд л оныхд гэж явна л да. 89 оныхд гэж болно. Тэгэл чи. Тавлис нааш те. Тэгэл ерөөс. Үгүй үгүй. Би бол аав ажтай баярлалт юм басна. Яаж тавлис вэ? Яаж тавлис? Аав яаж бас нэг жилийн өмнө бас юм гаргаж байгаа. Яг наяд гаргаад тэл одоо би ингээд өөрийгөө 89 гэж хэлэхэд хүн гүгэхгүй байхгүй царай мари харалтай шингэвтер за чам бол ингээд чи хэзээч өөрийгөө 80 дон гэж хэлж чадахгүй усаалцсан одоо би та хоёр тийм өтгүүлдэг юм байх шүү дээ байх юм л шүү дээ юуних байх шүү дээ саяхан нам баажаж өөрөө авсан шүү дээ ивро шиг яаг ус ургасан гэж хэлж ирсэн. Аль өдрөө? Манай өндөр өдрөө. Сас тайлбарладаг. Аа. Тий. Тэгээ ер нь тэр нөлөөлд юм л гэсэн. Одоо тийм зөндөө байсан. Ямар юм бэ? Бэн. Чиний яг энэ гэхдээ наа чи бол насны болох хэрэгцүү л. Насны биш юм. Тийм байхгүй. Биш. Манай дэх юм бол ингээд 40-д насны хүмүүс урган гэж байгаа байхгүй. 60 насны хүмүүс. Намайг уус ч байхгүй. Тэр ерөөсө тэмдэгчл ерөөсө болоод явчихж байгаа байхгүй ерөөсө. Үсгэдэг чи өөрөө тийм бас байгаль амт юм ба штэ. Тийм. Насны болохоор гинтл учраас гайг байх. Харин найлх байгаад байгаа байхгүй. Гэхдээ ингэ дээм лээ. Бүтэн ус уул халтсан миний. Яг энэ нэг ийм хэмжээтэй. Тэгвэл тэр Вэлагийн нэг юм нэг юу гэдэг юм лээ. Нэг тоник нэг усаагаад ингэ массаж яадаг. Тэрийг түрхэл тэр нэг хоёр сар тэгээд зүг зүр болгох хэрэгтэй билээ. Урагсан тэр чи ямар сууч. Бэдэм л шүү. Гэхдээ одоо манай одоо миний ус хилээд нэмэрг үл тээ. Ус чинь дүүнэр мөнэр ингэж авах. Үгүй шахах нэр таны ус нэр яач вэ? Тэгээ би чинь ус нодлон нэг усээ лаг урт угуулсан шүү дээ. За. Нилийн бараг даал урт ургуулад гэсэн чи ус бас урт урахаар бас лаг юм дим биш үү? Тэр ургалын жингсаан жингсаан болох гэдэг тийм. Би ч бас ер нь би бас азтай байгаа шүү тийм. Жингсаан тоглож байгаа шүү. Жингсаан ер нь юм тийм түүхэн хүн дүр. Одоо би ингээл юу яадаг байхгүй нөгөө бацаан байхдаа ч нөгөө өөрийнхөө сонд өгсөн шар сонд өгсөн ярилцлагын байсгуудыг хайчилж хадгалдаг байсан юм байна л та. Одоо гэрээр байд дүүрэн байж хог хөглөрөөд. Гэсэн тэн дээр ясан чинь таны одоо бүтээх мөрөөдлийн дүр чи юу гэсэн чинь түүхэн дүр тоглох юм болох гэж их ярьсан гэдэг үс юм. Тэгсэн би бас яг мөрөөдлийнхөө нэг их хэсгийг биелүүлсэн тийм. Одоо би Цэдэн Балдаргын дүр тоглосон. Тэр байтугай би тайцсан аа их эзэн бүгд Чингис хааны дүр тоглосон. Бас баргийн хүнд олдохгүй хөвд тоглох тийм. Олдохгүй хөвд тоглох байхгүй юу бурхан минь.
батар тарина гэж байгаа шүү. Тэгээ бас би нөгөө Банус Свит ч нөгөө юу дурслын нэвтрэг гэж бүгэлдэгсэн самжаа нөө. Аа за. Танаагийнх нь 80-аад оныхон бага байсан. Бага асуулттай. Анкет маягийн асуулттай. Таны хоббиг аль гэсэн чи тэрэн дээр таны мөрөөдлөс нь би хамтлаг байгуулах 8 дугаар ангид шүү. 8 дугаар хамтлаг байгуулах. Байгуулсан л тийм. Гэсэн чинь байгуулсан. Хэрвээ та шийдтэн бол юу гэсэн чи хамтлаг байгуулах дан тийм. Тэгсэн чинь тэрийг одоо ингээд оюутан байхтай ингээд хамтлаг байх одоо манай нюанс өнрөө хөтлөгч Ануш бид нар ч хүртэл залуус шиг хамтлаг баар маран дуулаад хийлээ шүү. Залуус шиг байсан тийм. Тий. Тэгээ тэрнийх яваагүй зайлуу тэгэл ингээд явлаа. А тэгсэн яг яач хүмүүс дараа мөрөөр хамтлагч одоо ингээд төрийн сорилттой дөрвөлээ гавьяат гүссэн тийм. Дөрвөлээ гавьяат тийм. Тий. Тэгээд тэрний амар юм байна. Дөрвөл. Тий ийм байгаас тэгсэн нөгөө ингээд хамтлаг байсан учраас гээд гавьяат өгч өгөнгөд хуу дөрвөлээ гавьяат хамтлагч байгаас амар гоо тийм. Гоё гоо. Тэгээд тэгсэн чинь тэртээ 90-ийн 93-4 оны үеийн дурслын нэвтэр дээр одоо мөрөөдлөө юу гэсэн хамтлаг болгосон тэр мөрөөдлөөс нэг их хэсгийг биелүүлээд явж байгаа байхгүй. Тийм болохоор би бас их өрөг ацтай ч гэх юм уу одоо их баяртай байдэн шүү дээ ер нь бол. Wine Expo 2022 6 дахь жилдээ 10 дугаар сарын 15-16-нд Дэлхийн далдартай Дарсны амт World Wine. Би Францад тийм нэг өнөг уншаад та. За энэ чин винол гэж юм даа гэхгүй. 20 оны мерло гэж шүү дээ энэ бол. Тэ? Домой юу гэж үсэх юм? Домен. Домен де ла бом гэв нэ. За энэ Франц Старс тэгээд өмнөд Франц. 21 оны 20 оных нь энэ бол мэр. Шүнээр урах цаураа хадаг сайн чанарын юм. Хуурай Старс, Франц Старс, World Wine. Тэгээд World Wine 10 сарын 15, 16-ны өдрүүдэд Corporate Convention юу? Wine Expo тэ? Wine Expo 10 хэддэг жилдээ ямар ч зөвхөн болж. Энэ 7 энэ удаагийнхтер 17 улсын бусад одоо ийм wine үйлдвэрлэгч нар ирээд өөрсдийнхэн бүтээгдэхүүнийг танилцуулан та бүхэн зорж очороо гэж хэлмээр. Тэгэхээр мөн vlog event гэж юм март 30 жилийнхээ хүрээнд 30 мянган төгрөгийн тухайл даавал тутамд нэг суглаа гэж болж байгаа. Тэгээд суглааны ялагч та бүхэн мэдэн манай өмнөх дугаараар дэрж хэлжсэн. Улирдаа нэг автомашин, тэгээд гадаадаар аялах, хосоор явах, ирэх, тэгээд гар үсгэхэд маш олон суглаануудыг энэ тохирлоор олгох байгаа юм шүү гэж. Тэгэхээр манай бажаж юу нэг спонсорудаа хэлэх шинжгүй шүү. За тэгээд нөгөө чи нөгөө юу M bank яваач байлаа. Тэг. За M bank Трун хэлсэнчлэн та бүхэн өмнөх дугаар дээр бид хэлсэн та бүхэн хэрвээ дансны дугаараа үүсэхдээ өөрийн хүссэн дугаараар өөрийн хамгийн ойр дотн өөртөөч ойр байдаг дугаараар дансны дугаараа үүсэх боломжтой. За тэгээд шууд M банкын дээр аккаунтаа үүсэх юм бол шууд ороод ихний эжен зээлийн ирэхэ хэдрүүний зээлийн ирэх үүсэхгүй гэдгийг ороод харч боломжтой. M банкаар угаасаа цалин авдаг байх шаардлагагүй ч гэсэн зээл авах хэрэг чинь шууд үүсэж байгаа хэрэг. Тэгээд бусад банкын дээр очиж ингэж материал бүрдүүлдэг шиг тийм процедурууд явах биш. Амгаасны бас амгаа ер нь чи яаж тоосно? Нөгөө зур зур. Да да. Амгаа хэр шоуд гэсэн юм бэ? Аа, залуухад усал шоуд шүү дээ. Явна. Ер нь нэг өдөр тэр тасалдгүй хэд долгоор нь шоуд гэсэн юм бэ? Ууж муул. А тэгж олон хоног ус даруулж болж юм шатахгүй шүү дээ. Аргаар аг охт нь чи. Аа, чинь үү? Тэ. Яг хав сатуулж байгаа юм савлгүй яа гэм чи. Аа, бас чи уухара жоохон авиртаа байртаа байлаа залуудаа бас. Олоо ер нь бүр болчих юм уу? А уу юу болгоно үстэ. Баярлалаа. Баярлалаа шүү дээ. Тэр тайлгч чиг. Цан болохгүй байхгүй. Маргааш нь яадаг нэ? Маргааш нэг яадаг нэ? Гизээ төрж өгдөг юм уу? Уйлдаг юм уу? Эсвэл юу ичвэ гэдэг юм уу? Иддэг нь. Оо иддэг нь. Тэгвэл яадаг юм бэ? Маргааш нь шатдахгүй. Шак бол байна шүү дээ. Тэгээд яг их сонин байт юм лээ. Тэр юу уснасаа гэдэг юм уу? Ямар хүмүүстэй уснасаа, ямар орчинд уснасаа. Юу гэдэг одоо хөдөө гадаа тий. Одоо энэ зүүн гэхэд би ч баг амарч чадсангүй шүү дээ. Одоо наадам залгаал кино. Наадмаа яг их дуусгаад. Наадмын юу яханд бол би нэг пост оруулаад баларсан шүү дээ. Мэдсэн биз дээ. Аль нь вэ? Мэдсэн. Хадаасны мөнгө жооч. Хадаас зүгээр ганцхан пост шүү дээ. Хадаасны ч мөнгө орж ирээгүй шүү. Тэр чи эвгүй байхгүй. Юу гэдэг одоо энэ одоо байгаа ёк хөрс хэрхийлэгч шадрагсаад байх та. Бид нар шин ханх одоо яг багаар ордог байхгүй. Ерөнхий нэрвч нь Наранбаатар найруулна. А тэгээд яг одоо юу гэдэг урлаг урамтэл хариуцсан менежер нь мансад ингээд явдаг. 2016 онд анх наадам хийхэд ингэхэд 5 сарын 15-нд мөнгө нь ордсон байсан байхгүй. Тэгэх чинь 2 сарын хугацаанд бид нэг сайхан ингээд айву тайву те тэр үчиг хэл гаачсан сайхан байла. Түгжвэл гацаагүй байла. Тэгсэн энэ жил яасан гэж 6 сарын тий 6 сарын 10-нд мөнгө орчих байхгүй. Наадам болохгүй. Наадам болохгүй. Сар хүрхгүй хугацаа. Тэнгүүд эхлээд яг ингээд
манай хасарч байгаа ах тэгээ юм кизэр бач гавь гэдэг нэг сайт майтанд ярьцлах өгөөд 7 өнөө юм өгч байгаа. Мөнгө очир яг байна гэтгсэн чинь тэр нэг яасангүй. Тэгээ 7 өнөө гүнгөл яг 7 өнөөгийн дараа пара өтөр яахгүй. Яадаа яах вэ гэсэн чинь ер нь мөнгө очихгүй яах вэ. За мань пост тавиад үзээдэг тий. Бод байдал тэр юм чинь. Тэ энэ явахгүй бүр хэвлэн бол зарсан ч яах юм бат. Тэгэл хусхгүй би. За ард өмнө бидний хүүг нэг тийм олон мянган дагчтай биш тэр 30 эд мянга л байдаг шүү дээ. 35 мянга ч л. Тэгсэн чинь би ингэчихгүй. За ард түмэн минь одоо наадмаас манисаас нэг хүн битгий хүсээрээ. Яг өнөөдрийг хүртэл ширхэг хатаас нь хөнгө орч ирэв нь пост яасан. Фүү сэвгдээс аймаар шас. Түр засгийн хэмжээ яригдаа сандраа сандраа. Тэгээд яг маргааш нь мөнгөний шийдэл нөгөөдөр мөнгө орчсон л дээ. За тэгтэл 6 сарын 16-нд мөнгө орж ирсэн шүү. Бид нар юусан мэн дээ бас тийм. Аймаар тулсан. Бид нар өөрсдөө тэр нөгөө ямар төмөртэй вэ тэр газраас зээлэр 100 саяын төмөр мөнгө авч тайз мазаа хийгээд үлдвүүлээ эхэлсэн байсан тул дамжиж байгаа. Тэгээгүйсэн бол энэ жил амжихгүйсэн шүү. Бас амар шүүд хилэг айлч одоо яатсан байгаа байлээ те. Тэнд ооч ороо тэгээд яг хоноо суртаас гацтай янз янз ингэж жаал аа бас хэцүү шүү. Яг тэр нэрийг бол одоо сая манай бааж яг яасан баг. Тэгээд нөгөө лед нь ямар байлээ те. Нөгөө дурддаг хөгжмүүд нь яах байлээ. Тэгээд тийш жагаах нөгөө хүүдлөөр өөрсдөө хөгжмөгийг аваа авчихсан. Тэгээд бид нар бас баян даваагасаа гэдэмг ингээл бас гоё моолнд болно те. Болсон юм билээ болсон. За тэгээд энэ нөгөө шаардлагатай юу яахгүй. Энийг уугаад уухаас өмнө уусны дараа өглөө нуух юм бол шаардлага маргааш нь тэр нөгөө эдэлдэг ч гэсэн багласнаа. Тийм. Энэ ч нөгөө уухаас өмнө уусныга дараа өглөө босоод гэж байгаа байхгүй. Оо цаа цаа. Энтэй явахад бол согтхгүй байж дэрэг. Согт. Тоо согт нөгөө шаардахгүй гэдэг байхгүй. За цц. Сонь юм уусан чи ханаад мэрэ зүгөр болцсон байх юм. Нэр юу ийцсэн мөс татарсан мөс дээ. Нэр гуншин гайгуч юм шиг болсон. Гайгу болсон болсон. За тэгвэл дараа нь хоёрын өгшийн тайлгчиг хийж дэг шоу. Одоо энэ болохоор IT лаборатори гэдэг энэ маш өндөр чанар бидний бакалавриатын лаборатори ба. Тэгэд энднийх бас нөгөө нэг юм хангаар нийлүүлэхдээ энэ Японы Шисэдото оруулж ирэх нөгөө галбист гэрээ байгуулсан юм лээ. Тэгээ энэ ханиад юм одоо энэ болохоор хашлын эсрэг юм байна. Японы Шисэдогийн. Тэгэхээр энэ хашлын ханиадны юу бол энэ ханиада ямар ч байсан эдгэж чирэ. Тэгээд танаа гэр бүлдлөөр юу яаж байгаа? Тайлцчих би бас авах юм. Тэгээд бүгдийг авах. Одоо энэ бүх юм авч гараа. Хамгийн гол юм шоудаг юм чи юм бэ? Хамт. IT лабораторид танаа гэр бүлийг нүүд хаан наривчсан жилийн дор 500 мөнгөөр эрх юм бичгийг өгж байгаа шүү. За. Энэ IT лаборатори гэдэг нэгдүгээр хашаа дотор байгаа. Маш сайн лаборатори байгаа. За. Тэгээд чи хамгийн асуух гэдэг чи хинтээ хамгийн их уудыг. А? Одоо найзуудаас уул одоо бичлээс ч юм уу? Хамгийн шоудаг нь юу хин юм? Гэхдээ бодлоо шүү. Боги битэр юм уу да? За, боги та хоёр түүлтэй хоёр тарих чигсэн шүү. Энэ боги тоогод. Тэ. Юби хиро. Юби хирогод пи юм шиг хамгийн гоё юм. Монгол тийм байна. Гоё чихэлэг чимшиг компани. Зөөлхөн могол. Би тэр яг ихлэхэд амссан атайхан юм байлээ. За, энийг бол гэр бүлийн үнд чинь. Үргэлж дэмжиж явдаг гэр бүлийн үнд чинь тэгээд нэг эдэнэд ээжс дарсны дэж World Wine-ийн гарын бэлгийг за 97 оноос хойш гэсэн үү? Хэдэн оноос 97 оноос хойш гэсэн үү? Хамт байгаа. Тий. Уусна 10 дугаар сард байгаа. 95 шүү дээ. 95 юм байна тий. 95. Тэгэхээр зүгээр чамтай би бааваш аваач болохгүй юм чинь тий. Чиний дундуур бид дүүн нэг жоохон нэг хэд нэг дундуур нэг ганцхан хэрэлдсэн гэсэн тэр үед л бааваш аваач болсон тий. Оюутан багта ингэж тэнэс өөр юу бааваш юу орж ирэхгүй байхгүй. Би ямар ч байсан урж дөрөө чам өө болохгүй шүү. За тэгээд яасан миний нэ за? Аа байж байна. Тарт тий. Тарт. За тэгээд хүүхдүүдэд нөгөө жижиг мижигт бай. Гурлаа жижиг мижигч хамттай юм л тогтой байл шүү. Тэгин тэгин. Энэ гоё сайхан тарт. Сая ааваас яаж яахд юу ханаад авцаа юм их үү. Оо за. Гац коронада. Сэрч ковид биш. Шо. Ковид биш. Би ч нэг хамгийн анх ковид тусаад хамгийн анх ковид туслаа. Оо дарамаас туссан юм чинь чинь шүү дээ. Олон зарсан биз шүү дээ. Тийм шүү дээ. Хамгийн их дарамаараа тэр чинь инсацтайгаар яриад. Инсац тэр чинь ин шүү дээ. 50 хэдүүлээ нэг дор гусаад. Нэг дор гусаад. Тэгээ яг юу ч мэдэгдэхгүй өргээд тэгээдсэн. Манай хүн чинь тэгээ би чинь одон орж ирээд айгүй бахархалтайгаар яриадсэн шүү дээ. Тас хөөрдөг. Тэгээ тийм мэдэхгүй надад юу ч мэддэггүй тэгээдсэн. Тий. Амгаан ахал гэдэг тэгээдсэн ерөөсөө. Юус амгаан ахал би нэг мэддэггүй. За баярлалаа. Би 3 хоног яг өнөрийн алдсан. Өнөр амт бол алдаагүй. Тэгээл Юяг сэтгэл санаанд их үнэ юм билээ шүү дээ. Хамаг бол нөгөө ар гэр ихний хүмүүстээ аймаар санаа зовд юм. Тэр үчид аим суртэй байдаг шүү дээ. Бүдэн гэж явж байгаа хэрэгцүүс дээ. Тийм. Дараамар чинь. Тийм дараамар чинь очиж байгаа юм чинь нөгөө эрг гасан болгоно. Тэгсэн чи гэрээс тэр үчид нөгөө имлгийн ногоо маяка ингээд төс имлгийн тэрэг
би бит цав цагаан хувцастай хоёр хүн багыл нөгөө инкний холгоо орж ирэл гэрийнхний үүдэнд гэрийнхний бүгдийнх нь хамраас ингээд манай нэлхэн нэлхчин нэгч жоохон байсан чинь нэлхэн багийн амнаас нь энэ арчсаавал тэгэл за хоцноо өмсгөл ингээд шоронд явж байгаа юм шиг ингээд тэгээд яж зах намайг ирж авсны нөгөө поргон саарал поргон яж зах эмгийн гой гой ногоон төр юм биштэй саарал поргон орсон чинь хоёр гурван хүүхэн ингээд дүн ингээд суудсан тэр манайх биш бас өөр газараас идэрсэн ингээд Тэгээд тэр нэсхий рүү авч тавьчих хийцэн. Гэхдээ цөмөр ер нь яг анхныхад туссан хитэ айгүй муу хайрцсан тий. Тэр шиг одоо зүр бодгоор ингээд тэр хашлаас нь дэшээ хашаа ингээд наалгаад ингээд тэр нохоо юу. Тэр автобуснаас буулгаад нэг залуу ингээд тойруулаад юм барьсан. Тэр үнэхээр арай л кино. Тэгээд дээрэс нь тэр нэг нэгээ тэр яаж байгаа юм бэ тий. За эндээс гараад тэр буудлаа ороод тэгээд ингээд тэр хүний хувийн бас юмр бас тэгээд тэр хүний амьдрал бас сүрэн байгаад хатаж болохгүй юм. Ямар ч энэ ямар ч нийгэмд биш тээ ямар ч орон ямар ч асуудал гарсан хүний хувийн амьдрал биш гэж орж болохгүй байхгүй уус та яра тээ хизээч болохгүй зүйлийг сая хийсэн шүү манайхаа гэдэг юм яасан тэгээ тэрий чи муухай ч тэрий чин би хараастаа жигэн зөөлсөн байхгүй миний тэр лайв чин ороо за ингээд бикийн нуугаран чи айгаад ах юм нуугаад ах юм биш юм байна ингээрэ ийм байсан гэдээ ярьсан тэгээд хамгийн анхныгаа залуу цөмөрөө алччихаж байгаа байхгүй алсаас тэгээ чи батнаас алччихаж байгаа байхгүй тэр салсан байгаа юм тээ тэр салсан тэр буудлаа хоёр оноо тэгээд дуусчихсан маршрут тэнд байс тээ маршрут тэнд мэдлэгж болохгүй шүү дээ чи нууц захтай байс тээ хүний хувь тэр гэхдээ амар сүтээсэн ч угаасан нэрэ шууд манай ажлынхын нэг ажлын групп байдаг байхгүй чатны групп тэрэн дээр болохоор ингээд бүгд сүрэг сүрэг гэж ирсэн чи надад хариу өгдөг тэр чи ихлээд ир гэсэн хариу өгдөг байсан байхгүй тэгсэн чи утас дугаар даарсан чи тагнуудаас ярьлаа цагдаагаас ярьлаа хүсвүүтээс ярьлаа юунаас унсан онцгой комиссаас мөн сүрэг аа шууд хямраад юм лээ шүү дээ тэгэл ногоон гэрл нэрвцэн прогонд суугаад очсон. Ашгүй бидний нэг давхарт. Гэтэ тэт өрөөнөөс гарч болохгүй 20 та. Ер нь л аймараа тэр яа яа. Хэцүү тий. Тэгээд 3 хоног ингээд өндөр төшөө битэр нэг өрөөнд хойлоод өмнө. Нөгөөтлийн өрөө манай хөдөлмөр тэр ардын чинь зэрэн дав байх. Ерөнхий зураач гаа нэг. Ингээд өөр баг гүн хэцүү яах юм бол. Тэгээд арга гэж тэг ингээд колд бол ингээд ясан. Яаж нэгсэн чи хариу ирээгүй хариу ирээгүй гэсэн чи. 3 хоноло. Скор оргийн дараа эхнэрээс шууд юу ирээ чат ирсэн чинь сүрг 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 эхнэр 3 хүн дөрүүлээ сүрг гэж ирсэн. Тэгсэн чинь миний хамар цүн шууд онгоцсон шин. Баярлаад санаа юм биш. Санаа нэх. Тэгээ харин тэр өгч өшөө холгагаар яаж нэг тамхи мэм хуруулж ирэх байх. Шад өөр өөр юм бодоо те. Тэр нэр ингэс яах ч анх тахай тайг уух хайрцаа. Заа тэг ямарсан амгаада баярлаа. Тэг давхгүй давгаараа давлаа. Тэ баярлалаа. Тэ энэ дугаарч ямарсан нэг гайгүй бол гайгүй уусан байх уу нэг 2 жил дараа гарах уу? Тэ амгаа хүлцээсэн маш баяртай байна. Тэгээд хид гавьят нь ч олчуудаа маш олон гавьятуудтай орлоо. Тэгээд өөрөө рейтингээр харж байгаа л юм шүү. Тэр их юм байсан. Тэ намгаг өөрөө эрт оруулаа гэж бодож исэн чинь хоёга чи рейтинг нь болоогүй гэдэг юм яриадах юм. Юу ойлгохгүй. Рейтинг нь болоогүй гэж хоёга чи зүгээр. Манай банж ярьдээ шүү дээ. Банж заахан орох болоогүй. Банж төрч нэг багш шанар байхгүй. Тэгээ болоогүй ахын болоогүй. Би өөрөө цаг болохоор өөрөө хэлнэ гэдэг чийсэн байхгүй. Тэгээ тарай. Уул нь бид чам үстэй байх чинь дууцсан байхгүй. Шингэсэн ойлгосон. Хоёр жилийн өмнө ихдээ үстэй байсан биз дээ. Энэ зунд үсгүй болсон юм шүү дээ. Биш шүү. Нойдлоо. Урчин зум байхгүй. Урчин зум. Балгын кино чи 19 оны зум. Наа чи бол урган шүү. Наа чи урган. Урчин зөндөө хэлээ. За тэгээд атланд урдлагын өндөр амжилт хүсье. Одоо энэ хийж байгаа киноны төгсглийн ангиудад бас өндөр амжилт хүсье тийм. Тэгээд цааш цааштай нөгөө олон дэлгэцийн дүр театрынхаа дүрийг олон бүтээж одоо үзэгч олноо басгаж яваарэ гэж хүсэе. Тэгээд одоо Чингис хааны дүр тоглолцоон дүр ямар дүр үсэх вэ? Тийм өөр юм шүү. Одоо нэг тажиадын дүр тоглолцох гэдэг болсон. Нэг зүйл яасан гоо. Ой, юу? Гэхдээ чи одоо нэг ирээдүйнхээ төлөвлөгөө. Одоо энэ жилийн төсөлд юу байгаа? Ирэх жилд юу төлөвлөж байгаа? Одоо тэр чи одоо яа төлөвлөж байгаа юм бэ? Одоо уран бүтээлч хүний хувьд. Одоо манай театр бас нэг Брехтийн Сичуаны сайн хүн гэдэг юм зохиолыг. Сичуаны сайн. Тэ Сичуан муу ч штэ. Утга таараа таньчаад юм штэ. Сичуаны сайн хүн гэдэг энэ Бертолд Брехт гэж одоо бас нэг театрын мундаг онолч шин. За. Зохиол энэ жүжгийг одоо манай одоо Москвад гиз төгсч ирсэн залуу найруулагч Ямдан Шарв гэж залуу байгаа. За найруулна. Тий, тэр маань найруулна. Тэгээд өнөөдөрс яг зохиол уншлахын дараад эхэлж байна. Гэтэ энэ дэр ямар дүр авах вэ? Таашгүй. Таашгүй.
тий? Би бол ихтэй. Нариус чи юу шүү дээ? Нариус юм л баг. Манай Баатар нариус уусан гоё байлаа шүү дээ. Агуу амт юмсэн. Тэр хүний хэрэг та хоёр ингээд юунд оролсон бэ? Биш гөлгөө. Банда. Та хоёр шүү дээ. Маав чи. Хөш. Биста. Баатар сам. Батам самба бистам буц. Тэсдэг гарч ирэл амгаа батам самба болоод буцаад явчихсан шүү дээ. Агуу амт юм биш дээ. Батам самба. Миний нэрийг мэдчихэж тэр яаж явахгүй. Дэрлж явах. Хөш биста чи юм даа. Батам самба биста буц. Тэр нэм шиг үс яаж чадахгүй. Яаж яах юм биш агуу амт юм чинь. Манай батам шүү. Амин. Бүгдээ тэгэл заа гэл. Одоо парач одоо тэд бас баяд хэлнэ. Уу алд нь шүү бас маач. Тэний манай нэг гавьяд уран чимгийг хааш муу хар урлаа гэж ойлгохгүй юу? Чи урлаа шууд урлаад. Тод яагаад гэвэл хар мар гэдэг хүн гэсэн чи. Би цаам тэгээ чамаа би цаам гэх юм. Чимэн гомсон юм уу гэж тэгш. Амба пис гэж нээж байгаа чи яах юм. Тэг илгээ амтсан байлаа шүү дээ. Тэг чи өөөс өөр ёстой нөгөө юу гэж хэлдэг үлээ. Ямар хүн гэдэг лээ. Билэг тах. Билэг тах хаамсан тест тий. Гинээ хаамсан. Амар амар. Гой гэсэн тий. Нэг өглөө пара хотер яг тэр нэг атгын үж жүжиг хийж байгаа үед нилээ оо урд оройн шоотцсан. Шоп 2006 онд штэ. Тэгээд бараг л бодолж нөгөө ууш ин гарааг ушх бол. Тэр штэ үүр цайтал 6 цаг хүртэл диск одд байсан юм шүү дээ тэр чинь. Залт хүмүүс. Тэгэл яасан би нөгөө Чингис хааны дунд хүү цагаат хааны дүр тогложсон байхгүй. Тэгэл иби боги бид үзгэлт дээр гарч ирдэг байхгүй. Тэгээ миний чинь тэгээд ер нь архиугаар хэлэндээ их оролдож байна. Хэд бараг бүжиг юм болчдөг. Тэгээ миний хэлэх текст яг иби зүч боги болохоор өгөөд байхгүй. Би цагаада. Тэгэл надаар эхэлдэг байхгүй. Тэгээ үг нь яаж яах амар хэцүү. Өнөөдөр үүрээр отраарыг байлиг гэхэд зүч ах цааргалж хоош талбав. Зүрхэн шалдарсан хэрэг усгод баахан хэрэг үсгтэй. Сүнж нөгөө баг архан гараг шиг амт чи тайсан нар шатчих гүч байгаа. Өнөөдөр бүр атраа гэдэг л гэсэн чи баатар гэж. Юу нэг авс таав гэдэг орилж байна. Фук гэж шууд орж ичих. Зүч ах цааргалж хоош талбав. Зүрхэн шалдарсан хэрэг усгод. Ва ингээд яаж давшаа. Ийм төс юм нөгөө. Энэ танкер авс. Өнөөдөр бүр атраа нэг гэсч нэг бол юу нааш таа гэдэг юм сүг гэж байгаа шүү дээ. Цэргэлэн авд юм тийм. Тэгтлээл айдаг, тэгтлээл хүндэлдэг тийм хүн байлаа шүү дээ. Агуу амт байсан юм байна. Магаар би сонсож байсан амар. Энэ мэдэн л дээ би мэдэн. Гэдэг мэдэн шүү дээ. Тэгээ ПМ өсгөн нэг хамаагүйсэн. Биш гүлгөө. Бажиг гүлгөө. Чи хөвгийн гүлгэ шүү. Яфтав стам чи. Чи стагаас хоёр яриа бол аа. Яриа бол аа шүү. Биш та энэ чинь тамд чулах уу? Шууд. Дэнэ наа трайгаа шүү дээ. Бидний танха юм да ялчих тий. Аа? Яа бохон. Тэ заримдаа бас гоё тийм бэлэг тах юм шиг гоё тий. Тэ бидний өстө жинхэн оо хөндлөлтөг үлгэр дүрэл болдог. Өдөр хүртэл дуусчихдаг юм агуу юм байсан маа. Аас тавхах юм. Тийм бах тийм бах тий. Тэр найруулагч хаа нөгөө оо мянганы суут цохол нөгөө Дон Кихот гэдэг цохол шүү дээ. Дон Кихот. Тэр чи оо Дон Кихот Санчо Панса гэдэг. Хоёр агуу өргөн дүртэй. Тэрний жүжигт чинь би чинь Санчо Панса тоглож байсан шүү дээ. Тэгээ надад Санчо Панса гүгнэ би бодог өсөх байхгүй. Яхаа Дон Кихот нь болохоор манай хасарч байгаа хэрэг. Санчо Панса амглан болчих юм уу? Гайхаад. Найруулагч тэгээд яг би баярлаж байгаа юм даа. Тэгээд дараа найруулагч би чадах уу? Би том юу гэдэг юм гөлгөө. Чи чадахгүй яхаа. Нэг барьта. Ингээд булчингаа. Инкер бүр аимшд гэхэл. Уу нэг гоё юм дэ. Юу нэг зүйл гүлгөл юм бэ тийм үү? Манай ахмад үсгэн оо сахал пүүжгээд ахвад шүү дээ. Пүүж ах ингээд сахалтай урцтай нэг сайхан хөшмөд байдаг шүү дээ. Пүүж ах. Тэгэхэд нэг гэрн пүүж ах ингээд хаана 30-ын тойрогтой төсөх байхгүй. Тэгсэн чи пүүж ахыг ингээд чам. Хөөш бүрүүд оч таа чи биш аа гэсэн. Нөгөө пүүж ахын сандраад болохгүй. Ингээд хөснүү гожоо зал найруус загнуулаад ингээд үснэ ингээд арзагаар сахлан сөрөө үтсэн гэсэн чи. Яа, хэс таам долгон буудын сэксүүстэй дайр юм аа гэсэн. Сэксүүстэй дайр юм шиг. Үнэ хаанаас тийм өнг мөнгө нь гарч ирдээ те. Аа, яа, хэс таам мууш буу долгон буудын сэксүүстэй дайр юм аа. Тэсэрлийг хааж яг хэцүүч яах юм ёо. Угаас дайрч гэдэг нь ер нь тэр нь л амир те. Тэ, ер нь тэгэл төрцөн төрцөө амт байдаг шүү дээ. Урах юм нөө.
Манай пара юу нэх вэ? Хэр хүн загнах вэ? Оо загнаа загнаа. Загнах үед загнаа. Загнал юу тийм. Одоо тэгэл тайсан нар гараад бол тэгэд найс нөхөд юу юм хамаагүй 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 дайрч үршин л болно шүү дээ. Яг дайрч үршин л болно тийм. Тэгэж штт. Манай үчи бас тэгэл дуусах нь бас педнэ уурна өгөх юм бол педэн шүү дээ. Тэгэдэг юм байхгүй хөө. Гэтэ арайш ватер найс ч гэж яах вэ? Хөлийг тахах юм шиг гэж юу? Тэгэж аймар яахгүй л дээ. Ватер найс тэг өгнүүд нь сонирм байхгүй да. Гинтгэн гинтгэн би одоо бадамсан байх тийм. Бадамсан байх ёстой бол. Тэр бол ёстой. Тэр аймар байх шүү. Тэр нэг кармен гэж үчдэр байхгүй яа. Тэгээ яаж ч би бас парагийн өмнөөс гарч байгаа маа. Тэгсэн чинь нөгөө пара холцорсныг мэдчихэж шүү. Тэнгүүд өмнөөс нь амгаар гарч байгаа маа. Хаш. Бистам чи юм блэ? Бадамсан байх ёстой боц. Өөгийн мөгөөс гоё авсан шүү. Тэгээ ч томцоог цаанг хиймүү гэсэн юм байна. Алах зоолоо. Тийм мундаг хүмүүс байж ич бас тий. Тэгжээж нь урлагч урлаг хөвгдсөн тий. Урлаг хөвгддөг. Тийм үнийг одоо дурсаад ингэ сууж явах төртл ингэ гой энерги орж ирж байгаа юм шиг тий. Энерги нь гой энерги байна уу байхгүй ээ. Амар амар. Зөндөл мэдлээ да баатар ажилч юм шиг байна уу тий. Өш. Орогч бовч писта гэдэг мууч таран ч үг ах. Орогч бовч писта. Жүжиг нээлтээр яаж чад. Манай хүн ч халууцаа баатар ажилч. Нөгөө бидний жарах гэж дуралдгүй жүжиг байлоо. Тий. Жарах гэж дуралдгүй жүжиг. Тэгээд чуг ах тэрэгч үе хоёр юм чинь чуг ах чинь солиор пэвэн мэн тэрэгч бөө юм бас бүр аларсан. Аргагүй шүү чинь дормжлаа хийчих шүү. Чи юу те нэг орогч бош юмстай өшөж чинь нашаар да. Нүүт нь яг жоохон тоохгүй юм яриасан чинь. Бүш гүлгөө. Тэгээд тасчих юм чинь. Яа ч зургт мургт дээр ярилцах үг жоохон хүртэл бэлгэд байгаа юм байсан шүү. Тийм шүү. Гой гой. Тэгээд одоо утгыг тийм хүмүүс бас гой дуусгадчих шүү гой те. Тийм шүү харин. Тэр чинь одоо л ингээд юунд сэтгэл зүхэнд ингээд амдараа мөхөж байгаа юм байна. Аман нэстэй аав. За юу стог гоё гоё гэдэг хүн хэлээ. Дэрэс нэр баатрын авигчд тухайн нэр бас хүмүүс бас гоё гоё өөр гэсэн юм бас ярих хэрэгшүүр юм тий. Тий шүү. Бас зөндөө юм байгаа хөө тий. Зөндөө юм байгаа. Би одоо бас яг толчод мартахгүй. Харин пажидуул сарахгүй. Пажидуулдаг гэсэн тэр хүний тэр авиач үччин ардын үччин төрийн сургаад хөдөлмөрийн баатар хийх үч хамаагүй гэсэн. Тэгэд найруулагч үччин бол найруулагч үччин тий. Найруулагчин дээр тий. Хүмүүс найрах. Тэр төрийн хилдэг одоо ойлгосон байна. Манах нэг гайхаад ийм яагаад ийм бус суулдаж байна. Урлагууд өөрөө заавал диграмтай байх ёстой. Тэгж дээ шүү дээ бүхэн бүтнэ гэдгийг. За баярлалаа. Хамгаалалт баярлалаа. Тэг баярлалаа. Цааш тагнаа уран мөтел өндөр амжилт хүсье. Баярлалаа. Хамтраад ирсэн бүх спонсоруудаа баярлалаа. Ecos, Ubi Hero, Pepsi, Орточ Батамсан бодоо баярлалаа. Яг зэрэг Батамсан бүгд гөлөгд баярлалаа гэх юм шүү. Фадсон би ахгүй юм. Тийм байхгүй тий. За баярлалаа. Тэгээд амаа та баярлалаа. Цааш та нэмт одоо шинэ тэгээд сайн хэллээ. Шинэ нөгөө жүжиг одоо үүсгэж байна. За би бас би ч нөгөө нөгөөдөөсөө нэлээ хатчих юм одоо кино руу орж ирж байгаа юм шүү дээ. Ер нь бол яг одоо дурд манай пара нэлээд кино хийсэн одоо Иби мал киноч юм уусан шүү. Манай боогч бас хөтөргөн тэгээд кино мөн ингэ найруулцсан одоо би бас оройхон гаш хэрэг хүн дээр гэж бодож байгаа. Кинонд уусан. Дахиад танаас сарын жүжиг хийж байгаа жүжиг юм. Одоо найруулга дээр хийж тавьчих. 11 сар тавьчих байх. Шууд драм дээр шууд тавьчих. Драм дээр тавьчих. За тэгэхээр гоё 11 сар дээр нэг гоё жүжиг үүсгэх гэж байгаа юм шүү дээ. Сая бид нар сая нэг хэсэг нөгөө юугаар тамхгүй төрөөр амьсгалсан. Дахиад дараагийн бас жүжиг гарч ирэх юм гэдэг. Одоо манай нөгөө бичсэн жаргамаар байна. Сүүн зурсан тэгээ жүжиг тавлагдчихж байгаа шүү дээ. А тийм үү? Тавлагдчихж байгаа тийм. Энд дараа чи өдөрт хэдэн жүжиг тавлагдаад байгаа юм? Гэхдээ өдөрт яг хүүхдийн жүжиг, оройн жүжиг. Хүүхдийн бас шинэ миний аав супер баатар лаг хөрөн жүжиг. Тэмээ. Тоглож байгаа шинэ хүүхдүүдэд үзүүлэх юм бол аа тийм үү. Хараа би сая бас хүүхдүүд үзчихсэн. За яг тийг асуу. Амар сая үзчихсэн. Хүүхдүүд хүүхдүүд хүүхдүүдээ. Оо nice. Бүр аа нар их гоё болчихсон. Яаж яах тэр жүжигний нэр нь миний аав супер баат гэсэн байхгүй. Син ч нэг аав өөрөө суперменээр хуцалцсан заяа. Оо nice. Хүүгээ бас суперменээр хуцалцсан ойл ирж жүжиг үзчихсэн шүү дээ. Хүүний 4 5 настай нэг гоё юм аа нөхөр Монголчууд нэг сүлд идэх юм гэж жүжиг мүжиг айгүй гоё үздэг болчихлоо. Тэр гоё кино жүжиг тоглолт харалтаа бүх тоглолтууд соёл гоё ингээд л одоо чи бид нэр зүтгэж штэ үлсэн байна тий тэгэхээр бас өөрсөндөө бас жоохон баяр үргэж бас тий сайхан байна чи баяр үргэ тий баяр үргэ тий за баярлалаа тэгээд манай яаж таамт нөгөө юу сакс тайлбарлаг манай хин бэ штэ ёо манай бахтаргийн өө яана а баяса баяса вообще төмрөө төмрөөгийн би нөгөө юу нэрийг MC boy хамтлагийн тэг. Нөхөр байсан шүү дээ чинь тий. Дээр үл тий. Дээр үл тусгал байсан тий. Тэн 50-ын тэр нөгөө анхны ахаа стопынхны дүүрэн юмсан байсан. Төмрөгийн юу чинь нэр нь юу вэ нөгөө? Тэр хамтгийн нэр нь юу вэ? Хамтгийн нэр нь бол мэдэхгүй зүгээр Микки гэдэг. А Микки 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 оцсон.
Тийм бас яг шүү дээ. Тийм тийм. За угсаа торгийнхын баг торгийнхын байна. Баг тор өнөөдөр баг торгоос сусны хүн оролцлоо. Тэг баяртай байна. Тэг энэ дугаар бол угсаа 2024 оны 5 сард гарна. За баярлалаа угаадаа тэгээд. Хамгийн сайн сагрыг үсэе. Бажи алт влогийг бүгдээрээ үзсгээрээ бас subscribe дараарай гэж хэлмээр байна. Баярлалаа.